За hi guys, эргээд автоморил. За Team Liquid, Virtus Pro. Хоёр багийн маань. За LowerBracket Final гэх юм да тий. Ихэхэд бол бэлэн болсон байна. За ерөнхийдөө бол The International 11 тэмцээний за сүүлчийн эрхийн төлөөх тоглолт. За Virtus Pro-гийн хувьд бол за Enigma, Shadow Fine гэсэн баатрыг эхний ээлжинд бол бандаад Thermal Beast Visage гэсэн хоёр баатрыг бол сонгосон юм байна. За Team Liquid-ийн хувьд бол Mars Undying гэсэн хоёр баатрыг бандаад Clock Disruptor гэсэн хоёр баатрыг бол сонголтонд оруулаад эхэлж байгаа юм байна. За төвшөө, мөгчөө, за төөги, за бүгдээрээ хай. За тэгээд өнөөдрийн үед бол тоглолт энэ үрээ дуусж байгаа тоглолтын каст маань. За араас нь үзэгчдтэйгээ тоглох уу, тоглохгүй юу гэдэг талаас бас жоохон бодож илэн. Тэгээ би лагч нь харцсан жил бай. Юу болт юм байгаа. За Virtus Pro-гийн хувьд бол за Darkseer Лондрууд Pudge гэсэн 3 баатрыг бол бандж байгаа. За Лондруудыг бол угаасаа мэдээж ойлгомжтой матууд өгөхгүй гэж бодоод бандж байгаа. За Liquid-ийн хувьд бол Luna Task-ыг бандсан. За одоо нэг баатар нь юу авах вэ? За баг Morphling байж таарах уугүй юу харцгаая. Morphling авах уу? Эсвэл зааж дараагийн сонголтыг чи аль нь хийх вүлээ? Энэ талтаа бангаа хийчээд сонголтоо тэр талтаа сонголтоо байна. Өөрөөсөө баг сонголтоо хийж эхлэх гэвэл Morphling-ыг бандахгүй өөрөөсөө авал авчихаар юм байна. Гэтэл Liquid-с нэг Morphling авахгүй л байгаа л да. Disrupt байж болно. Disruptor Clock авсан юм чинь. Lycan бандуул яа гэм бол. Lycan эсвэл за Beast ч яах вэ? Let's go. Lycan бандаж болно. Өөр юу яах вэ? За Donation Alert маань гинт ажиллаад хэллээ. За Comeback OXY гэсэн утгатай. Donation бол илгээч. За манай үзэгч Comeback OXY гэсэн утга бүхий donation бол илгээсэн байна. За яг хин гэдэг нь бол тодорхойгүй юм байна. Та гэхдээ нэрээ donation дээр юу яаж болно шүү дээ. Өөрсдийнхөө нэрийг бичиж бас болдог шүү дээ. Бүр ингээд юу яачиж никнейм хийж болдог байхгүй юу? Donation хийгийнхаа donation хийгээд утга дээр нь ингээд за бичих юм а биччихэн заяа. Одоо тий Comeback OXY ч юм уу тэрийг дэмжиж чинь Virtus Pro-г дэмжлээч гэдэг юм уу. Тэгчээд за авангуудаа дөрвөлжин хаалт үүдэн шүү дээ тий. Дөрвөлжин хаалт. За тэр дөрвөлжин хаалтын дотор никнеймээ бичиж болно. Одоо хин ч гэдгийг. За төвшөөгийн хувьд бол төвшөө жуниорын хувьд бол тий никнеймээ junior ч гэдэг юм уу. Төвгийн хувьд бол TG-гээ тий никнеймээ тэгээд өгөөд дараа нь та нар өөрсдөө donation хийгээд тэр никнеймээр чинь шууд гарч ирнэ гэсэн үг байхгүй юу? Тэгж бас donation хийлгээгээд өөрсдөө никнеймтэй болж болно гэсэн үг шүү. За Liquid бол Blue Secret бандангуудаа Pangler-ыг авсан байна. За окей. За Virtus Pro-гийн хувьд бол Pudge-ыг бандсан юм чинь Slark авч болно. За гэтээ Pang-гийн хэсэг тийм сайн сонголт биш л дээ. Enigma бандсан, ингэсэн тэгсэн. Завчтай Pang-тай Rubik даруул дарчгаар юм байна дөө. Яа тэнтэй LowerBracket Final Rubik Одоо миний donation банк байна л гэж байна. За манай төөгөө л donation явуулсан юм шиг байна. За одоо үзэгчтэйгээ ер нь бол одоо ингэж найзууд болоод ихэлсэн байгаа. За Pang-гийн эсрэг одоо юу ч байсан болно л доо. Пак байж болно. Dream Call нь орохгүй ч гэсэн Warner Rift-гээ сайдс дээр
бас нэг хурган damage үзүүлж болно. Өөрч одоо юу яах вэ? Юу sorry мөр вэ? Тийм байхгүй ч дээ. 5,000 байна уу, 1,000 байна уу? Надад ерөөсөө тэр хамаа байхгүй. Donation гэдэг чинь donation байхгүй. Хүний сэтгэлийн бэлэг. Тэрийг бид нэр голох хэрэг надад бол байхгүй. Надад байтугай ер нь бол хүний хүн сэтгэлээс юм өгж яхад баярлаа гэд хүлээгээд авчдаг байх хэрэгтэй. Тэгэл чадахгүй бол тэгээд одоо жицэтрэл байж хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй. Хүн сэтгэлээсээ гоё юм өгж яхад баярлаа гэж хүлээж авч чадахгүй. Өөдөөс нь олон талаа яриад хэцүү. Тийм учраас 5 байна уу, 1000 байна уу, тэр 500 төгрөг байна уу хамаагүй байхгүй. Donation явуулж ийн гэдэг чинь тэр хүний сэтгэл байдаг байгаа. Тэгээд сэтгэлийг минь ойлгоод Virtus Pro бол Skywright Magic авангуудаа тайны аваад за ерөөсөө юу яачио комбот ч л гэж байгаа маань. Алж тоосны комбон дээрээс Skywright Magic Ultimate за эсвэл бүр Primal Beast Polarise гэдэг нэг боловрах скил байдаг шүү дээ. Ultimate. За тэрэн дээр нь Sky бас Ultimate тавиад kill их боломжтой. За Primal Beast баг гам болгон дэр байна. Манай хөслөн ч өөр баг харсаар гадар өөдцөн шүү дээ. Тикүүдийн гам болгон дээр Disruptor байгаа гэж боддоо. Йоо, team тикүүдийн тайлбарлах болгон дээр Disruptor орж ирэх нь баг л тодорхой байгаад байгаа байхгүй хамгийн амин. За миний хувьд бол Liquid байна шүү дээ. Тэ зүгээр л морфлинг дарчмаар байгаа байхгүй одоо. Сүүлийн сонголтын дээр нь тэгээд ерөөсө контр батар чаддсан бол ав гээл дарчмаар байдаг. Тэгсэн чинь лайфстайлер орлоод ирэх юм. За лайф бол тайныг зохиолчин, Visage-ыг зохиолчин, Primal Beast-ийг зохиолчин, Sky-ыг зохиолчин. За амар хатуу сонголт оруулж ирсэн. За Virtus Pro-гийн хувьд бол Face Void үлдсэн, Terror Blade үлдсэн. За TB авах боломжтой. Мэдээж Stark дарах боломж бол Steel байсан хэвээрээ. За Void байгаа гэд хилт дуусаг байтал Void бандчлаа Liquid. За Virtus Pro бол юу яаж байна? За ерөнхийдөө нилээ. Болохоор офлайнуудыг бол бандаж байна. За Tide-ыг бандсан. За баг хойноос нь Beast Master ч юм уу. Эсвэл өөрч ямар офлайн байж болж байна. Batrider за тийм байна. Batrider-ыг бандчлаа. Caster OXY өрлөөл би өрлөөл. За гэхдээ хамаагүй битээ тэгж ажуу оригныхаа айлууд хүндрэл учруулаарэ. Зүг шүү дээ. Бас жоохон нойтон нэраа хүүхдтэй байвал бас хэцүү. Бид нар ч одоо хийндэл гай болохгүй нөлөө амьдарч байгаа юм чи. Хүнд гай болохгүй гэж юм уу? Хөндлөнгийн нэг хүн орж ирээд миний амьдрал гай болоод тахч хэцүү байдаг үстэй те. Тэгэл адилхан нэгэд айл болох. Гой байх хэрэгтэй. За Liquid. За Void-ыг бандаад, Morphling-ыг бандсан. За Virtus Pro-гийн хувьд бол Slark үлдчихлээ. Terror Blade үлдлээ. За TB Slark хоёрын нэгийг сонгох болов уу гэж би бол таамаглаад байна. Эсвэл TB Slark VK аваа цогтгүй маа. Урсаа авахар бүр бүтэхгүй. Надад бол TB Slark гоё харагдаад байгаа юм. Slark бол тийм ч гоё биш л дээ. TB л их гоё харагдаад байгаа юм. За Razor оруулаад ирж байгаа юм. За ингэснээр бүр Snowball хийгээд үзүүл гэж байгаа юм байна л да. Тэгээ Pangler эсрэг Snowball хийдэг нь юу юм бол доо. Гэхдээ яг Razor хатууг хатуул да. Тэгээ мэдлэн дээр Razor байгаа тайныгаар зөвхөн нэхэр лайфстайлыг зөвхөж чадахгүй. Visage нь офлайн яваад Primal Beast мэдлэн явангуудаа Razor Splendor яваад тэснэ 4-ийн 5-ны 5-ын Sky гаргаад ирж бас болох л лээ. За Team Liquid-ийн сүүлчийн сонголт Venomancer орж ирж байна. За Zaya үед бол Veno аваад офлайн явчаа л гэж байна. Тэгээд T1 чинь Veno-г чинь 7 удаа сонгоод тэгээд
Үргэлж хасагдсан да. Team Liquid тойноос нь явж байгаа юм шүү дээ. За тэгээ хожигдсан баг нь энэ үрээд тэгээд гэртээ харна. Хоцсон баг нь бол The International тэмцээнийхаа сүүлчийн эрхийг нь авахгаа. За тэгснээр The International тэмцээн маань 20 баг нь бүрдээд 10 сарын 15-нд нээлттэй нэ. За Pangol хайр санагдана. Харин тэгээ угсаа Pangol хайр байна. Liquid-аас одоо Pangol бүх зүйлийг хийндэ. Гол нь хэр их импакт өгч чадах уу гэдэг сонирн байна. Тоглолтондоо хэр байж чадах уу гэдэг байна. Тэгээд одоо юу болчихж байгаа юм л да. Сүүлд нь ингээд Razor ингээ ороод ирсэн чи өөдөөс нь ингээ Vino дарчдаг. Тэгээ Razor нь lifesteal-ыг одоо static link хийгээд damage-ийн сороод гүйчихээр Vino-гийн өлтөд ороод ирнэ. Яа хэцүү. Адил талдаа ер нь нэлээд л хоржонтой тоглоом болох юм байна. Миний хувьд бол овер гарчих байхад гэсэн таамаг байна да. Бэтавдаг хүмүүстэй хэлэхэд бол ер нь бол овер гарчих болов уу гэсэн таамаг байна шүү дээ. Whether you're a player, streamer, Twitch viewer, or an average Herald gamer, every single person is at the edge of their seat to find out if Liquidus Pro will take the За тэгээ last chance qualifier-ха хамгийн сүүлчийн тоглолтыг нь бөөндөө үзээ сонирхъя. Liquid-ыг бол басч болохгүй гэдгийг бол өмнөх геймдэр бол харсан тий. VP got this one. I think they might have gotten a little bit too much baited into going to try and counter out that primal beast with the life stealer with all of these sorts of things and I think they've got the burst. За бөөндөө тэгээ тоглолт эхлэхийн өмнө пауз авагдсан байна. Энэ дэлмаар нь сайхан лайка дараад тэр эцгээгээд тоглолтондоо орноо. За hotkey жоохон тиймэрхүү байна гэдэг Vinland. За good luck Insania гэсэн. GPK комент гинэ чат бол бичиж байна. За Insania чинь хүмүүс чи яасаа хайртай байх юм. Өмнөх геймдэр чи бас Insania-г тэплээл гэсэн. Insania-гаар оролдоод тэгээ савуулж чадах юм да. Ирэн зүрх харьяа гинэ. Өстөс про өглөө secret-д дийлэгдүүлээ шокноос гараагүй байгаа хаа. За тэрийг нь одоо л харъя. За манайхаас тултал чаталж байна да. Разорын үед бол тоглох жоохон тухгүй л. BKB-г авчаад урагшилдаг. Яг гой сорхол гүйжсэн чи өөдөөс нь клок гарч ирэл. Hook shot хийж зогсоож мохсоогоо чиг заваарах юм л да. Хари. Юу ч болж болно. За тийм байна. Яг таамагсны дагуу болчихж байгаа юм байна. Гэхдээ нэг юм зөрсөн нь 5-ын 5-ны болоод 4-ийн Sky болчихж байгаа юм байна. Midlane дээр бол Primal Beast-ийг явуулаад Visage offline дээр яваад Sylvan дээр Razor тоглоод за Liquid-ийн хувьд бол Mike Pango-од мид яваад Tomato Lifesteal авч Sylvan дээр тоглоод offline дээр бол мэдээж ойлгомжтой Vino явна. За тэгээд Insania Dissolve 5 дээр тэгээд Clock 4 дээр гэсэн. Virtus Pro Мэдгүй Орсуудын заа юм шүү. Гэхдээ ер нь Ся хүмүүсийн заа юм уу? Нэг тийм сонин зантай. Заавал нэг юм ярьж санаа намардаг те. Тэгжэл бодоод байгаа штэ. Манаас өвжиг идвэн. Өвжигийн залуучууд бас чимээгүй байхгүй. Сприт байна. Тим спритийнхан байна. Зогсоо зайгүй тэгээд юусоо чат хичээл. Амар токс юм яриа л. Найз өхнө гаргаж өгöd байна.
За бонтер үнэ харьцаа 2-2. DM Ramses 1-1 гин сайн заа 2 1-1 аваад. Тоглолтыг бол эхлүүлж байгаа юм байна. За DM чинь Playstone аваад гарцсан. За яста арморыг нь ялга хасан да. За Ямич чи headersтэй, Zai headersтэй. Үгүй мэн Ямич headersтэй байсан. Тэгээд Zai үед бол банд авах гэж байгаа юм шиг байна да. Right band авангууд хойноос нь Tranquil boost харах гэж юм хта. Ямар сонь юм бэ? Хис сонь сонголт байна. За гэж явуулсан. За тригger аваад гарчихсан тайныг явууд. За 3 лейнийг бол хуваагаад харуулж байна биднэрт. За Primed Beast Pango-то явахын үед бол явчихлах. Гэтэ Pango-г ална гэдэг чи юу л бол доо. Тэгээ заавал Mickey-г зохиодох шаардлагагүй л дээ. Тэгээ Trample дараал. Lucky shot норонгод нь Trample дарж. Тэр ханслаг тэгээд R2 гэрп авах оролдлого хийгээд тэгээд бүтлгүүчлээ шүү дээ. Бараг deny ороод ирэх боломжтой болсон. За тэр Pango бүр 2 deny хийгээд амжлаа. За Ramses Battery assault дарчихсан. За ямар өндөр дэм. За box чинь чи бүр юу вэ? Ramses-ийг бүр хөдлөхгүй шүү дээ. Яаж л кейс нь зурулсан. За эрхийн HP-тэй. За Magic-ын 4 байгаа маань. За гайгүй. Ахнарыгаа өшөөг аваасаа гэж байна. Тэгээ заалтцаа. Өвн энийг атахгүй л байгаа. За стат клик залгаад боксыг хөөгөө явуулсан. За болсон. За нэг амар урагшлаад яах вэ гэдэг ах шиг байна. За Мике. За Magic. За Trample дарсан. За Lucky shot хийгээд Kill crash swashbuckle хийсэн. За Primal Beast Deadly усан рууны авч байгаа бол Mickey-гийн Dolly усан рууны авч байгаа юм байна. Мато ч Манта эсвэл яаж тоглох юм бол нэрээ бас жоохон сонирхолтой юм байна да лайв стилэр үед. Sky-тай болохоор тэгээд нэг сайдс дуучвал Rage дарж чадахгүй ч байгаа унах аюултай ч болвол болно. Тэгээд Avalanche тоосны комбо. Тэгээд Primal Beast байна. Их л хэцүү санагдаж байна. So far, it looks like the lane's going pretty well from either side. Visage struggling at the moment on DM. This is a hero that can have some difficulties. I mean, level 1, very, very strong, but with the other levels in the lane, you can feel a little bit awkward here. So 9 last hits for DM. Insane's done a very good job to continue to have the creep clear from look at this, look at this. Up top, GPK, he's already making the move. This is what we saw Thompson do in T1 series. Yeah, and they scan out the movement entirely. He pushed the wave under the tower. They're going to look to position themselves really defensively. Look at the aggressive glyph. But Tumberman's in trouble. A glyph to not help out. GPK, nice attempt. It was a glimpse to try and send him away. But the aggressive one from Virtus Pro, a great maneuver, even though the scan connected from Liquid. Yeah, they did almost everything right there on Liquid. Maybe just not able to pop that rage quite quickly enough. Didn't see if it was on cooldown or not, but yeah, that's a big win coming through from VP, especially giving it over to DM, like you were mentioning. Didn't have the greatest net worth in the laning phase. Actually top. Yeah, but Tumberman and Insania hit back instantly. Yakoda will get a trade. It's a big kill though for at least Liquid to find, kind of stabilizing that previous death. Yeah, for sure. But you still get the experience. You're still up to level 3 now on DM. And of course, he's the one that's going to start to put a bit more pressure on. This is probably a much faster draft than that VP are used to playing, just because they don't have to contend with defending against Liquids. They can play the game much more. Дэжгүй юм харагдаад. За киллер за 2-1. Хэдий заванда 2 килл 1 килл хийгээ амжичваа. Map нэг аль нь гэж харж байна гэсэн байна. Мэдгүй. Урал гарна. Ямар ч байсан. Хилч бай. Ер нь duration ч аль нь overл гарах бах та.
Virtus Pro stomp хийжүүл лайфстайлер чи stomp даадгүй батрахгүй юу. Тэгээд үгүй snowball хийжүүл одоо буруу юм ярьж байна. Тэгээд snowball-ыг чинь даахгүй штэ. Тэгээд тийм болохоор Virtus Pro-с хожууд хожиж чинь. Гэтэ Liquid-ийн үед бол Vinoto учраас бас тун гайгүй л гэж харагдаад их юм. Dead game гарвал тэгээд угаасаа бас биш юм байна. Яг тэр хожно энэ хожно гэсэн юм хэцүү л харагдаад байна да. Анигийн блинкний тайминг ч яах вэ? Нэлээ хойшлонгоос ойлгомжтой. Овер л гарах бах. Ямар ч байсан киллч бай, цагийн ч юу бай. Нэлээ удаан суулгах. За статиклик залгаа явуулсан. За бокс. Батрын асуулт дарж байгаад когонда хасцсан чинь за тайнытай хамт хасчихсан байсан юм байна. За тоостод хүнээ гаргаа явуулсан. За гэнэтгэл залсан. За дээр мато унж байна. За Sky-ыг алчаад унах нь үгүй юм байна. За түрүүлээ унаад өссөн. Хойноос нь Insania. Sky-ыг бол унгааж байгаа. За Мик 6 level хүрээд авсан. За Зайдер гилийн орлого амжилттай тригger абаш идээд унгаачихсан. За бацаа асуулт дараа гүйсэн. За авилан чигээ. За Ямич бүр өстө үнэхээр гоё тоглолтыг бол харуулж байна. Түрүүнээс хойш Разар унууд унахаар байла. Тэгээд ерөөсөө тим зүйл болсонгүй. За GPK. За маш хурдтай фармдж байна. За гэхдээ томыг нь бол Insane тал алдчихлаа. За дорч юм нилээ үзэх болов гээл орчлоо гэж байна. Харин тэ ер нь бол нилээ үзэх баа. За Ямич энэ ч аймаа хорлох хийсэн амжилттай. За XP ч юм уу ямар нэг юм авчиг гэж бодсон баг тэгээд амжилтгүй заанслогт хийсэн. За амжилтгүй. Дэмэж нь бол ороогүй. За GPK-ийн хөдөлгөөнүүд л тоглолтын их шийдэндээ дээрэс нь Sky-ийн Silas хаана яаж орж ирэх вэ? За Insania. За Executed таарсан. За Roll-ыг дандаа дараад шууд DM рүү чичирж байгаа юм байна. За Disruption-ыг бол Silas-сан. За эргэж аваад нэг сөүл явуулсан. За 2 удаа мөргсөн. За Kill-ийг нь Mato авсан. За Mika-гийн ихний Gang бол амжилттай. Ямар ч гэсэн Mato да нэг Kill-ийг бол хийгээд өгчөж байгаа. За Geze явуулсан. Гэхдээ гайгүй юм байна л да. За GPK ирж байгаа. За болсон, буцаа авсан. 8 минутээр үн гарахад нэг 15 орчим секунд бол дутуу. За айл талаас нэг тийм шахсан юм бол харагдахгүй. За ямар ч Virtus Pro талаас дээдээ шахаж байгаа бол за Liquid Dot шахаад гэсэн. За 8 минутээр үн дооруу дээрүү харцгаая. За дээр гарвал GPK аавна. За доор гарсан Mika авч байгаа маань. За ботлондоо ямар ч гэсэн нэг рүү нь бол аваад кермалцсан. За Mato. За дээр бол өстой жинхэнэ хөөгдөж байна да. За энэ янзаар Sky сайдста за хойноос нэг сөүл явуулсан. За хоёр чуу суулсан. За Mato Rage дараа хойш байгаа 100 HP-тэй Magic-тэй. За ямар ч байсан. Infest тэгээд Creep-д ороод амжчихсан. За энэ Coglod бариад авсан. Ramses-ийг Batras бол дараад хөөгд байгаа. За унахгүй байх. За Static Link заалгасан. Avalanche хийсэн. За тоостох боломжтой тоостсон. За хүнлэгөө тоостсон. Өөдөөс нь Trigger Up-шидэ удаашуулсан. За дээрээс нь зохиод Kill-ийг гүйцээсэн. За Ramses шууд TP out-ыг сонголт хийсэн. За амьдрч чадах болоо да. За харцгаая. За Ultimate нь оногдчихсан байгаа. За амьдрах юм байна. Асуудалгүй байна. За Sky унаад өгсөн Mike. Roll-ыг тандрийгээд. За GPK хүрээд ирсэн. За зүгээр юм байна. Манаго 7 Magic-тэй. Magic-ын 7 charge-тай. За Ямич дахиад амиа орлох уугүй юу? Харцгаая. За мөнхөрд нь топ гээд. Топ. DM. За дээр Executor буугаад ботлыг нь рефилдэд өгч байгаа маань. За ингэснээр килний оролдого явах боломжтой болсон. За Ramses-тэй багийнхаа үндэ их л сэтгэл хангалуун байгаа л та. За яалч өөрт нь маш гоё спейс гаргаж өгсөн, кил хийж өгсөн гээд. Ямичийн тоглолт үнэхээр гайхалтай байна. Ramses-ийг бол унгаагаагүй байгаа одоогийн байдлаар 1-1 гэсэн статстай байгаа. За
За ультимейтэд дарчихсан. really does slow down a lot of where Virtus.pro were able to get. Эсэт филд хийсэн. You have to remember they've got a tiny that they're playing. Хүүг шот сая орж ирэх шиг болох юм. Side of the Radiant jungle. Хүүн болов. He wants to make sure that he can sit in a lane that's Үгүй байсан юм байна. За арканы рүү наваад. enabled Мике. Virtus.pro's cause might За дээдлийн тавар ерөнхийдөө унж байгаа. Virtus Pro дээдлийн таврыг баг унгааж байгаа. tower as that blink dagger timing Заавансаа. Ramses might be in trouble. За Ramses. Jungle. Гливсигэд оруулаад ирсэн. За энэ дээр уннаа ойлгомжтой. Гарах гарц бол байхгүй. Когн ташигдсан. They see Virtus.pro still playing up top, so nice pick up for them to find, but at least Virtus.pro will get their first T1 tower of the game. Yeah, and they did that while they were taking that tower. They know that Virtus.pro's main objective is taking that, so they're За Мато. to TP Мордгээ авах юм байна. around Ramses. За Манта авах нь уу яах нь над тэр л их сонирхолтой санагдаад байна. Манта авах уу эсвэл шууд BKB дарах юм болоо? Эсвэл Shadow Blade авах юм болоо? Тэр хоёр дахь айтмал их юм хэлэндээ. For Virtus.pro to Нэг зөв айтмал авахгүй бол нэг буруу айтм авчвал өстой лайфстайлер шууд доошго шаригдана. feel like Liquid За Rolling Thunder хийсэн. За хоошго анслог тгээ гараа авчихсан. За гүүцгүй. За гүүцгүй мэн. Оргсон хойно. Avalanche хийсэн. Insane дээр. За Rolling Thunder нэг мөргсөн. Бокс өрөөд ирсэн. 5 левелтэй 6 үрж харах хэмжээг байгаа. they haven't been able to capitalize Тайныг үед бол аль дээр 6 үржсэн. that rolling thunder, but it is space За гайгүй. free Ямар нэгэн зүйл бол болоогүй шүү. to put some pressure. За Мато. За Мато гэстөө DM 50 байхгүй нэ. Bottom's going to be very difficult for Virtus.pro to be able to recapture this side of the map. За энэ чи баргал 200 үзэж байна. За бөөндөө сайхан лайк дараа зүрхээ дараад үзсгээгээрэй. Шерэгээд боломжтой нэгэн донэ шилгээгээд. Essentially sealed off all Тоглолтоо үзэх боломжтой залуучтай. bottom half of the map За өнөөдрийн миний хувьд бол ингээ 3 дахь тоглолтын каст. За Last Chance Qualifier маань энэ үрээд бол өндөрлж байгаа. За энэ хоёр багийн хоцсон баг нь Lumberman is going to come at a pretty similar timing, so in about TI11-ийнхаа The International тэмцээний эрхийг бол өөр юм болгож аавна. And already Virtus.pro. За Ska үрээдсэн Science боломжтой. За Science-сан. За хойноос нь shot явуулсан. But Yamich is За. far away. Хилийн орлого бол амжилтгүй болсон. Potential Insania. supports from Virtus.pro. Executor таарсан. За Bolroy хийсэн. Доор нь шууд ультимейт тавиад алчихсан. За 25 секунд. Position, so at least Tranquil бүүцтэй өөр юм бол байхгүйсэн байна. they will, but it's not the one that they want. Баяра байгаа шүү. Continue to pressure up. Тэм юм бол байгаа. He's been able to still, even being fifth or so on the net worth, he's a little bit ahead of Ramses. Тэрийг би дараа нь л мэдсэн л дээ байгааг нь. To push up on this top side, they want to make sure that they can cause Liquid to make a lot. Тэд байлаа гэж яах юм лээ. Байхгүй байлаа гэж би яах юм лээ. За мордгон авах юм байна. Чичирсээр байгаад авах нэ. TP, he still wants to be the one sitting. Хонес нь би бол маанта дарчих болоо л гэж таамаглаад байна. Able to be a little bit Тэгээ маанта дарчихад илүүч нэг дорн цэвэрлэлчнэ яж тлэн. relatively safe. Ганц сайлас гарах гэж маанта дарна гэхэр. Like what's happening on the bottom side with Zai, with Яга сонирл. Liquid really don't want to be venturing too far into their jungle. The kill threat for Virtus. Яга сонирл. see what Liquid can do. За Liquid-с 3 баатар смоктой хөдөлж байгаа. Some great positioning. Тайны таарах бах. За тийм байна. Ямис таарчихсан. Сошбак хийсэн, Тоосто гаргасан, Rolling Thunder хийсэн, Когн хашигдсан байгаа. За тайныг орхиод DM руу явж байгаа юм болов. Sky руу явсан байна. За ямар ч нэг мөрөсөн Static Storm тавьсан. За Executor бол унаад өгч байгаа. Finally enough to bring him down. За Ямичиг яах вэ? За Сошбак Shield Crash. За унсаа Ямич. За энэ дэмэжийг бол арайс таахгүй байна. As well with the max TP аутыг гараа авчих юм бол төгсөн. Арай барсангүй. to bring down the duo support from За Мато again. Look гарахгүй бах та. За Anslog хийсэн. За Grip руу яваад орцсон. right back up. За Rage дараа тоошоо гүүж байгаа. The team is starting За Glimpse-ийг хойш нь ухраачсан. the ultimates were Уй. used. Virtus.pro they should be okay. За окей. Тэг Kinetic Field-тэй байдгээд болсонгүй л дээ. Like they'll be able to back off. Yeah, even За Nimka ихний тоглолч шүү. saying he has still a few seconds left. YouTube дээр ганцаараа л үзэх юм. Potentially look to keep chasing. So lonely I have no body OMG гэнэ. Тана YouTube би Face руу ороод ирсэн тулгаа. This by Zai. He's moved away. YouTube дээрээс нь залууч Face руу гэхдээ чи ганцаар дөрүүлээ шүү дээ. Is a little bit more open for Liquid to play with. That's another power rune secured as well for Mickey. Feels like he's gotten every single. За hookshot амжилттай. Swashbuckle. Пүү сайн Swashbuckle чи юу вэ? And one big advantage that Radiant are playing with at the Йоо diffuse-лээд авцсан юм байна. За тийм байна. Бүр арай л өндөр дэмэж үзүүлээд байна. За Tiny унаад өгсөн, Sky унаад өгсөн. За хоёр support алдсан. Ramses-ийг унгаах нь G зономжтой. За Rolling Thunder дарсан. Нэг мөрөх баг. За нэг мөрөгсөн. his own rolling thunder to be able to catch За яах вэ? Swashbuckle. Окей, ямар ч манаа авахгүй. Last hit-ийг Insania гэдээ авсан. stun as Liquid. Яа, Liquid ямар хүчтэй байна. To the next, they're building up quite the lead here. They are indeed.
Шууд дээс одоо нэг нэ за тийм байна. Ямар нэгэн тийм мата BKB авахгүй л гэж байна. Mato boss. За хоёр отор смоктой. За маш их смоктой хөдөлгөөн яваад байна. За DM-ийг бол хаардсан ойлгомжтой. За бокси хүүг шот онох уу? Яг ард нь харангуулаа яваад байгаа. Хүн дээр хүүг шот хийсэн. Статикс кинет бил тавьсан. За тэгсэн ч гэсэн алхахын удаад алгалах. За когра хайсан. Исош пак хийсэн. Shield Crash за ямар ч мана байхгүй. DM-ийн хувьд бол за Magic дарсан ч амьдч чадахгүй. За хүн дээрээ хүүг шот хийж байгаа харагдаж байна. Insane сая урдуур нь ороо тэгээд балгах төглөөд. Яа. За Liquid Oats нэг байгаад Virtus Pro 4.7 гэж биш үү? Бараг л 5 юм байна л да. За Sky 52 Smoke-тай. Яага Winchpool дарчиж болоогүй юм болоо тий. Заавал Sky дарахын оронд Winchpool дарж бас болох л байсан л да. Когийн дотроос хүнээ гаргаж маргаад өгн заавар зааварх нь байсан. Мэдгүй яага Winchpool дараагүй би ээж ойлгохгүй байна. Шаардлагатай биш болохоор дарааг баг л да. За Мике бүр билик авах гаддаг. За доор дайм болох нэ. Доор 3 баатар байгаа. За лайфстейлер хүндээ инфестигээд ороод рейж дараа зохиод Рамзесыг зохих гээд байдаг. Рамзес TP аутыг гараа авчихсан. Мике Родик дамдэр хийсэн. За гарч яваагүй байна. Рамзес климсгээ буцаацсан юм байна. За ямар ч гэсэн статиклийг заалгасан. За тэгээ нэмэргүүлдэ. Гараа авчлаагаа харсан чинь клипсгээд босгоо оруулаад ирлээ. Юу вэ? Батойга. Суулж байгаа асуултыг ойлгохгүй. За Мато ч бүр шаарта бариад авцсан байна штэ. Ийм урдноо. За Open Ones гэж за хуучны лайфстайлерийн скил нь бол гарч ирдэг. За яг нэг давуу талтай. Тэр нь бол зуурчаад ингээд 3 4 зохингууд дахиад стаклааддаг. Хажуудлынхаа үнэлүүн. Тэгээд цусаа болоогоос тултлах нь ойлгомжтой. 70% босчдөг лөө 100% босчдөг лөө. Ямар ч амар нөхт юм аа. За GPK ардуур нь тойрж байгаа. За хүүг шот хийгээд DM рүү шууд үсээд оцсон. Мике буужээд дидэр үнтэй ролик дандаа даасан. За ямар ч нэг мөргсөн GPK хойно Deception унгацсан. За эргээд дахиад нэг мөргсөн. Бодроос хийгээд Clock-ыг унсан. За Мике дижээ DM-ийг унгаж чаддаггүй. DM-ийг нүрхгүй. Өн Мато нийлээ зохиод байдаг. DM ямар мах юм бэ? LowerBracket гаргаад ирсэн. Ундгүй дээ. 250 HP-тэй. За Source Pack тэгээд ямар ч үсэн эцэцэд бол унгаж чадчихлаа. Пүү. За ганц Visage-ыг унгаах гэж 2 support алдлаа. Гэтэ зүгээр л дээ. Core-ыг унгаа дээрээс нь Sky-ыг унгаач чад 2 support алдна гэдэг ч юм бол. Good үед бол ашигтай солилцоо. He would have been able to spend that time farming up the remaining parts of his Blink Dagger. He might still be able to with this, but you mentioned before that they've got this kill support duo with Yamech as well as Hakoda. Тэр ардны Sky Deception сайстад алдсан юм байна л да. Sky нь яаж алсан юм бол? Оо, Isosh Pack-ыг Shield Crash гээд алдсан юм байна шүү дээ. Окей. Матогийн шаард бол ажиллаад наа. DM-ийг очоод зохингууд хажуудлахын шувуугийн зуурж мураад. За бокс. За инфест тэгээд хүн дотроо хүндээ бол орчихсон байгаа. За Рошон зохих гээд нүү да Lucky Shot байгаа учраас за тийм байна. Рошон зохиё гэж байна. Lucky Shot бол байгаа. За блокийг гаргацсан. За шууд Рошон ороо зохиох гэсэн. За Ramses BKB-тэй медас авах гэдэг шиг байна.
За, Эцийг нь Мато өөр юм болоод авсан. За, Микегийн бэлэн. За, Мато дэсэго фарм даддаг. Доор типтэй буусан. За, 5,000 голны зэрэг үүссэн байгаа. Кил ярьсан 16.1 гээд 5 килний зөрүүтэй. That BKB on Ramses makes him a lot more tanky for a lot of these engagements happening, particularly coming through from Zai as well as Mickey. So if he's able to back away from that and cause them to go on perhaps the primal beast, За, Сошбак хийсэн. really going to enable some За, Клипсигэд бусгаа оруулаад ирсэн. За, Хсакото унжгаа ойлгомжтой. За, эндээс бол гарна гэж болоогоосоо байхгүй. Trying to leave down the bottom side of the map. They might have seen За, Liquid их амархан дотоод тоглоод байна. Ерөөсө толгойн өвчин байхгүй юу. Зүгээр л нэг ганц хоёрын скил хийгээл кил хийгээл тэгэл нэг таавар унгаагаал рошоор ороод айгүй амархан тоглоод байна. to make plays now. yeah, while Liquid were Ерөөсөө тэг зовж байгаа юм ерөөсө харагдахгүй байна. best that they could to try and get the most that they could out of the map with their farm, but they didn't lose any towers. You know, even the tier 1 mid still standing. Tier 1 on the bottom side of the map, and Matu, he's closing on his desolate. За, Ролинг тандар нэг мөргсөн. Шаарта дарж байгаа эргээ хараа дахиад мөргөн. Хоёр мөргсөн. За, гуравч мөргөх бах. За, бүр Когн тассан. За, Кого өөрөө очоод Мике мөргөөд байдаг. За, Когн дотор хоорч чаддгаа. За, ямар ч байсан нэг эцэцэд бол ороод. За, дээдлэгээ тааврыг өөр дефилж байгаа юм байна. Хамгаалчихж байгаа юм байна. Бүр Дина хийчих бах. We'll see insane За, харъя. shortly. За, тийм байна. Лайфстайлер Дина хийчихсэн. He's also not easy to Мато за хойшин тооссон. За, санаа оноо зөрчсөн. Гэтэ анслогтыг ороод ирсэн. Хоёр баталтай статик сторм орсон. За, Форстагаас ультимейтэд дарсан. Рамзес дээр орсон. GPK дээр орсон. Хоёр батал дээр ультимейт орсон. За, бүр Ямич дээр хүртэл ороод амжицсан юм байна. За, Ямич унууд ундаа. Эвгүүдээ за Рамзес BKB дарсан. Статик линк заалгаад боксыг хөөгдсөн. За, хоошго байглах хэрэгтэй. Гарахгүй болохгүй. За, Мике бэлэгч авч яваад Сошбак хийгээд шилд краш хийгээд унгаасан. BKB, and he'll still end up losing his life. За, Liquid бүр үнэхээр зовхгүй байна. That's the great thing about the Ямар зовлоо алга хүн алхаад. before, how it's good to allow you to just stand and man fight against these Razor primal. Маш easy тоглоод тэгээд бүр айгүй амархан л тоглоод байгаа харагдаад байна. Зовлоо ерөөсө харагдахгүй л байна да. Much more conscientious. Virtus Pro ерөөс зовоохгүй л байна да. Oh, and the massive Pidus on Ramses as well. Сүүл гэхдээ Разор дарах нь зүв байсан гэвэл Some slight errors that we usually Амьд. don't see from this Lifestealer. team. Нөгөөт нь яаж л өөдөөс нь Pangoтай Lifestealer. Out of the Mystic Flare. Арга орох юм бол хүн дотор яваад орч нэрфэстэйгээд. In particular, Hakoda and Yarmich have always been good. The synergy between them, but something needs to click shortly. This game's starting to get out of hand, and maybe this could be the smoke. And that was their big timing, right? They wanted to have that Blink Dagger with the Mystic Flare combination together as well from the Tiny, and they just didn't accomplish it. Damage moving forward onto the За Sky Tiny 2. За хүнлүүгөө тоосцсон юм уу да. Дотор нь Мато байсан. Нөгөө Sky-г нуургаацсан. За бокс ямар ч байсан зөрүүнд нь унж байгаа. За DM. За зохиулаад байгаа. За эргээд Гидимсгээ буцаасан. Нэг сөвд явуулсан. Нэг шоунд явж байсан. Очоод зохиод байгаа. За өөрөө TP out-ыг гараа авчихсан. Яа. За хоёр суппортыг эцэцэд бол унгаад чадчихлаа. Lifestealer гэхдээ зогсоож чадахгүй байна. Сошбак амжилттай, Shield Crash амжилттай. GPK Гидимсгээ буцаасан. BKB-г дарсан. Аслогт байгаа юм болоо байхгүй маань. За GPK энэ ч унж байгаа юм байна. Сошбак хийсэн. Мике багштай болцсон байна. За баш diffuse blink дээрээс нь шаардтай. Ош. За Virtus Pro гэрэл гээгээ байдгүй. Киллер цаа 22 13. with the static link. Бараг 13 гилнийх нь нэг нь Мато. Нөгөөд бус нь бараг Caused the link to break. хоёр нь Мато. Тэгээд бус нь бараг суппортууд нь унж таарсан уу яасан. For VP, I think it needs to be a toss. Вино нэг унсан те. За их л хэцүү байна да. Oh yeah. За Мато. За Мордгонтой уучс гайгүй баг гэсэн чи авилаж тоосыг алцлаа. За Ямиш дээр ороод ирсэн. Shield Crash, Swashbuckle, Hook Shot, Kogre хойшин түлхэх нь ойлгомжтой. За Kogre түлхсэн. За Sharta өгж байгаад Ямиш Мато зохиод байгаа. Rage дарсан. За унгаа чадсангүй гэсэн чи Infest тэгээд унгаачихсан. Маш гоё. Doesn't put Matumbaman in a compromised position. Meanwhile, though, Zai is under the За TP out evil хийчин. use of the Wraith power. Таны байхгүй. За гайгүй мэнэ. Ultimate дараад хойшлсон. With a rolling thunder. Right back-тай. Not used from Mickey. Charge it up. Threading from Virtus Pro. За Swashbuckle хийсэн. Ямар ч манаа байхгүй. Ramses яаж итэл Виногийн хооронд орчихсон. They got Swashbuckle back. 140. За дахиад нэг Swashbuckle хийсэн. BKB-г дараад амьдэрж байгаа. Яа. Үхэх гэж байна шүү дээ. Балгах төглөө. Agonizingly close, man. This is looking real good for Liquid so far. I mean, the amount of times that they made that attempt up top with the
the tier 2 tower. It felt like DM was up there 5 separate times just trying to take that, and Liquid just had their minds on the amount of time that it would take for them to achieve an objective, get a gank, and go. За 9000 голдны зүр. За бүр 10,000 голоо холдсон. Liquid. Өнөхөр TI-д орохыг бол хүсээд л байгаа юм шиг байна шүү дээ. Хүсэхгүй байгаа хүн гэж байхгүй л ахaltaа. Гэтэ арай л илүү хүсээд байгаа юм шиг санагдаад байгаа юм. За Rocket-лэрийг за хаана хин байгааг бол хаарчихсан. 4-4 баатар нь бол бүтэн харагдсан. За Visage дарсан баг сүүлийн өдрүүдэд хожигдоод байгаа тал ажиглагдаад байгаа. Ослон дээр Visage дарчгаар ерөөсөө нэг сайн юм хийж өгч чадахгүй сургаал нэг л хожихгүй л байгаа да. За миний тэр харж ирснийг Virtus Pro өөрчилж чадах нь уу чадахгүй нь. За Mickey линк авч байгаа юм шиг байна. Boxy Rocket-лэр явуулсан Ramses бол өртөөгүй. За ямар нэгэн байдлаар өртсөн бол тэгэл hook shot хийгээл бариад авна. За hook shot амжилттай. За Tiny дээр байсан юм. За яаж ч Матун DD-тэй за Tiny-г зөхөд цаашаа дамжаад Sky-г зөхөд GPK-г зөхөх гээд GPK Unstock-ыг хойшсон Biki-битээ. За нэг зурч бол балранда. За Ignite байсан юм байна. Upload дарсан тэгээд no problem. Асуудал алга. Хил яар за 25-23. За дахиад open bonds-ийг Ramses зөхөд за BKB-гээ даарчихсан. Static-ийг яа. Одоо BKB байхгүй. Дахиад open bonds-ийг зөхвөл балранда. Дамжаа зөгчдөг. Нэг баатын нэг 3 4 зөхөнгуудаа хажуудлах нь баатарлуун шилжээд давхар зуураад зөхөө явчихна гэсэн үг. Одоо харж байгаа. Одоо ингээд Tiny зөхөнгууд Sky руу шилжин. За Sky руу шилжин ч гэжтэй Sky дээр шууд өгсөн юм байна. Тэгээд 2-2 зөхөөл алдчихж байгаа юм байна шүү дээ. To show that he is incredibly strong the hero as well. We've already seen him play it today and these hook shots have been on point. За kinetic field-ийг GPK-ийг хаш хорлолоо хийсэн. Unstock тийг гарсангүй штэ. За Pro руу ямар ч байсан даасан. За BKB дараа TP out гэсэн hook shot-ийг зогсооцоо. За эндээс гарч чадахгүй GPK. Pro дараа нэмрээ байхгүй. Бодроос хийж угаасаа чадахгүй тэгээд шууд унж байгаа. Өглөө Team Secret Virtus Pro тоглоод Secret TI ирэх аваад Virtus Pro болохоор доош уунаад за одоо ингээд Team Liquid-тэй тоглох гээд. Үгүй тоглох гэж штэ. Тоглож байна. За тэгээд манай бараг 150 үзэж байна. Боо 3 давка. Боо 3 шүү. Бараг 150 үзэж байна. Тэгээд та хэд маш сайхан. Бөөндөө нэг сайхан лайка дараад нэг лайка 100 өргөч нь байгаа. Залуучдаа. Зүрхч байсан хамаагүй. Юу ах намаагүй. Сайд байсан ч болно. Хуруул бол хуруу штэ. Тэгээд дараад нэг хэдүүлэн нэг сайхан лайка 100 өргөчээ. За тэгээд боломжтой нэг сайхан donation шилгээгээд donation алерт юм дуургаад өгөөрэй гэж үсье. За 13,000 голдны зүрх байна. За kill ярцаа 26 13. За Virtus Pro нэг эцсийн нэг юм ганц smoke дараа за хөдөлгөөр шийдсэн. За тавуула бэсээсээ гараа гүйсэн. За зураг нь бол нэг тийм амар зураг бол биш л байна да. Буруу гүйх гээд байна. Mini map дээр зуусан зураг жоохон таалагдахгүй л байна. За map нэг явж байгаа. За GPK unstock хийж мийгээд дээгүүр нь сэвэрлж мэвэрлээд team Liquid нь зөрөө доор очсон. За энэ smoke амжилтгүй бай. Окей, амжилтгүй болж байгаа ойлгомжтой. Ер нь бол 2 дахь рошоныг өгөхгүй шүүд гээд байх шиг байна. Тэгээд Virtus Pro ч одоо хэцүү л байна дөө. Разор одоо яаж зогсох юм болоо? Нэг л хэцүү санагдах юм. Vinogi үүдээс разор дарчдаг. За, явуулж тоос. За, Static Storm тавьсан Мату.
Тайныг зөвхөн алдсан Рамзес зохих гэжсэн чинь статистик залсан роллинг тандер цаана орж ирээд 2 баатрын мөрсөн хүүгшот амжилттай ганслаугт хийсэн Болройсыг боломж бол байхгүй BKB дараад агнимынхаа эффектэн дээрээс зохиогүйгээд байгаа. За DM дэн чинь унж байгаа ойлгомжтой. За ингээд бүр хасах хоёр нүд дэрмгийн зур хасах хоёр Рамзес дэн чинь унаж явна. Гарч чадахгүй 200 HP-тэй 40. За окей. Чадахгүй байна. За энэ Executo унаад ингээд бүр team wipe болж байгаа юм. За. Суу жижиг зарлаа бокс гараа авчлаа. Ямар амар тийрд юм бэ? And they've done it here once again. A 30-minute game 1 victory in our last series. Жижиг зарлангуудаа разор нь шууд гараа авчдаг нэ. За Virtus Pro ч амар тийрчлээ дээ. Зүгээр. Яа. За нэг л Virtus Pro эргэж ирж чадахгүй юм шиг мэдрэмжтэй явчихчаа. Ямар амар тийрж байна. Жижигэ зарж амжиг багт нь шууд разор гараа авчихсан. Загта гайгүй л үү дээ. Хоёр дахь геймдэр гайгүй эргээд ирэх байх л гэж найдаж байна штэ. За Liquid одоо ганц хожлоо авах юм бол шууд TI ирэх аавна. За харин Virtus Pro-гийн хувьд бол одоо зайшгүй 2 хожих хэрэгтэй болсон. За Backhead ядаж нэг хожоод боо 3 зурлынхаа 3 дахь тоглолтыг нь бид нар бол үзчихмээр л байна. Хоёр тэгээр Liquid бол шүрч гэдэл байна шүү. Тун эвгүй байна. За тэгээд хоёр дахь тоглолтоор хэдүүлээ эргээд уулзъя. За амгаа маань лайк явуулж байна. За окей лайк хуруу. GPK зарсан штэ разор өгөхөөс өмнө эндэмээ тэгэл разор шууд гараа авчлоо. Ер нь бол тийсний шинжилтэй. За харцлаа. Virtus Pro ч бас амар тийрдэг баг та. Тийрж мэрхээрээ шууд гараа авчдаг юмсаа. Тийм үйлдэл л надад дахиж харагдлаа. Өмнө бас нэг тэгжсэн юм аа 17 дээр үл 17 18 дахь минутын дээр бас нэг ямар багтай тоглолцлоо. Багийн санахгүй нэг жижиг баг ихсээ тоглож ирсэн ямар ч байсан. Тоглож ирсэн нь шууд өвхөнгүүтээ шууд тийрээ гараа яваад гисэн тэгээд. Жогон сонин үйлдэл бол хийж лээ. Гайгүй. Иймэрхүү юм бол байх штэ. Liquid орохчоод овер орсон чинь. Virtus Pro арай л харин тий. Арай хурдан буугаад гэж. Сүүл тэгээд Vinogi хэсэг разор даардаг нь одоо яг юу юм блаа? Чэт юм аа. Арай өөр юм бодчих болоогүй юм бах та. За мэдгүй. Томчууд юм мэдчихлээ гал да. Netya, Hezo, T-Panda, Fear гээд 4 кастер сууж байгаа юм тест. За ер нь кастер гэж аналист хийдэг хүмүүс. Каструуд нь бол тустай байгаа л да. Тэ. Түл авсан. Ер нь разор яагаад арчвал гэдэгхгүй юу? Зөв өөр ер нь сонголт байхгүй байсан юм бах та тэгэл гайхаад байна. Stark байсан штэ. Өөр зөндөөл карри байгаа штэ. Phantom Laser байна. Medusa байсан. Lifestealer бол Medusa бол цогчдөг л лээ. Тэгээд. Яг нэг эвгүүтвэл Life-ыг наалцчвал хэцүүлтэй. Тэгээд дуусаа байсан, PL байсан. Тэгээд дуусаа PL хоёр яг лед гараад зодтолтол Lifestealer бол угаасаа барахгүй. Тэгээд ингэж Stomp бол орно гэж бол байхгүй. За PL хэсэг бол болно л доо. Medusa-гийн хэсэг Snowball-ыг ер нь төвөгтэй байдیں۔ High ground дээр нэг могоо зогсчоод өөдөөс нь ингээл snake явуулаад зохио зогсоодохоор үнэхээр төвөгтэй. Тэгээд дай хийхээр gaze дараад ерөөсө болдгоо. Разароос хүн арай өөр сонголт хийгээл. Рамзас яаж итэл амар тийрх юм аа. Тэнд разар авангууд нь вино авсан. Тэр бод үнэ. Тэр бол тэгсэ виноч сүүлчийн сонголт. Зүгээр л разар алдаатай байсан даа л гэж би бодоодохгүй юу. Jag бүтэхгүй. Яг хотод.
Яг аваад дийлэхгүй штэ. Энд clock winner хоёрыг бол алж барахгүй жагнаад. Тэгээ гол нь liquid юу сөхөө өгсөнгөө л дээ. Зогсоо зайгуу дайрчлаа. Юусе ингээл map-ийн хаасаагүй юусе smoke-тай эсвэл ингээл нэг 2-оор юм уу 3-аараа тэгэл нөгөө нэг lifesteal нь infest тэгээд clock дотроо орчин. Тэгээ clock нь hook shot хийгээл юусе шууд sky тайныг нь хасаад эхэлчихнэ юусе. Үнэхээр зовлонтой Virtus Pro бол юусе тоглох ямар ч арга байсангүй угаасаа. Ястаа хүлээж байгаа л үхэх сонголт байгаад лаа. Одоо ингэж харалтаа энэ ч ингэж алаал, дээр алаал, доор алаал, дээр алаал. Пантолайсер тэгээд ингэж юу яачаар дийлдэг юм л да. Лэндээ тэгээд тайнитай лэндэд худлаа л да. Лэнэ бодож л ер нь разор авсан л байгаа л да. Лайфстайлисийг тэгээд бас гайгүй тэгээд дээрэс нь лэндээ ч гэсэн тунд ажгүй гэж бодоод ерөнхийдөө бол разор даасан тэгээд бүтсэнгүү. Пантолайсер PL авсан бол бүр алуулж байгаа. Англиэр ч PL-ийг цэвэрлждэг. Ролыг дандаа дараад ганц rush buckle дараад тэгэл сарх гэл нэг юм гүүхэд тэгэл дуусчихна. Тэр нь бол жоохон тийм lifestyle-ээр харчаад жоохон safe тий нэлийн биетэй ч гэдэг юм уу. Эсвэл лэнээсээ шууд задраад гараад ирэх боломжтой ч байд юм уу. Тэгэл байсан байх гэж ер нь бол таамаглаж байна. Тэгээд дуусаа авсан ч хэцүү л байсан юм байна л да. Clock-тай тэгээд нэр lifestyle clock-ын дотроо infest хийж орж байгаад hook shot хийгээд шууд ирээд наалтчин тэгээд наалтайгаа зохиалчин нэмэргүүлсэн юм байна. Тэгээд Pango-гийн хэсэг угаасаа дуусаад дарахаар тэгээд худлаа л таас. Resource buckle-ийг л манаг болгочихно. Ер нь хинч байсан юм дээ. Бараг хамгийн зөв сонголт нь юу разор байсан юм шүү. Ингээ яваад хаар. Эцэст бараг разор нь хамгийн зөв байсан юм шүү. Тэгвэл гам 3 pick энэ гоё байна шүү гинэ. Харин тийм ээ. Өмнөх тоглолтын бас pick айгуу гоё өстэй. Тэгээ энэ тоглолтын pick нь бас айгуу гоё яваад байна. Тэгээ disruptor insane бүр юу зогсоо цагууд арчих юм. Тэгээ clock үлдэх юм бол box clock-ыг авчихсан. За тэгээд бүр энэ нэг 2 баатар байна. Ерөөсө байнгын авдаг нэг 2 баатартай. Яг л хин T1 дээрөөсө Vino байнга авсан шиг л ерөөсө яг л тэгж аваад байна. Хоёр support нь л жоохон жууллаа юм болчлоо да Virtus Pro. Тэгээ offline дээр Visage бишээ өөр баатар авах байсан байх. Sky Tiny их оронд Tiny бол яг байж болно. Sky оронд нэг хүнээ хилдэг ч юм уу яадаг ч юм. Эсвэл бүр шууд урагшаар барьдаг ч юм уу. Яадаг ч юм дээ нэг support хэрэгтэй байсан баг. Lifestyle хэсэг Oracle айгуу гоё идэв шүү дээ. Эсвэл зүгээр chain дарчихгүй байсан болоо. Тэгээ Executo Yami-ч хоёр chain-ээр тоглодог лөө. Chain дарсан бол бас гоё л доо. So I think if you're Liquid, I feel like they figured it out in some way with the heroes they're picking. I also, to go back to the draft, I feel like Pango is a very nice response to this Primal Beast. You lane okay against him. By no means do I think he should win. I think GPK is uncomfortable on the hero. So when you combine those two things, I think VP need to skip it. I think Liquid should not care about it. Going into the next game, I would like VP to just play their stuff. Put GPK on a farmer. Stop letting him Stop baiting him to play these heroes that need to run around minute 5 to 10 and make moves. Because as Fears mentioned, it's not working out. I don't think that your post-game talk right now is going to fix that either. Let this guy, show off his skill. Let him play a lane-dominating mid-hero where he's just going to get fat. And then build on that with the rest of your lineup. All right, well, there's a few things that we've put out there as to what VP might be able to change up. Although it's not down to us what happens. We are going to jump to a break. When we come back, it's game 2, and we see how VP are going to fix their game.
the wall. They're going to have to win this game number 2, force it to a game number 3 to keep the hopes of TI for themselves alive a little bit longer. On the other side, though, Liquid, they just need to stay strong. One more game, and they are booking themselves a ticket. They're going to be joining everyone else, all other 19 teams at TI in that group stage. Fia, you said there probably isn't too many constructive conversations happening, but how do you think the vibe is? Do you think Virtus.pro are that sort of team that are able to go back to what they know best and perform here in Game 2? Well, I'm not going to say there aren't constructive criticisms or conversations, because I don't know what they're talking about. I do think it can be hard, though. So if they do want to turn this around, they definitely need to be talking about the right things. And I think the right things to be talking about is talking about what has worked for them. You know, the GPK, SF, Lina, Storm Spirit playing a little more greedy in that mid lane. And what has not been working is a bit of the roaming, right? So the conversation flow should be like, you know, just give me Lina next game. Easy fix. But if they start talking about all the little things they could have done better to fix it so the, you know, these style could work, that's a long conversation and they don't have time for that. Get themselves on some comfort, because we haven't really talked about the side of Liquid. You're one game away from going to TI. So what sort of conversations would you be having coming into this draft, especially with Virtus.pro having first pick? Oh, I mean, for Liquid, I think it's quite chill. You know, they're being chilling, they're owning, they're feeling good. I think they're kind of in the zone. They're probably telling themselves, yo, we all know that, you know, that VP kind of are not feeling it right now, that they don't feel good. So I think in terms of that, you keep up the same thing as you have been doing, and then towards the end, you still want to make sure that you stay focused and you think about, okay, if we were Virtus.pro, what would they do different now? Because the pick order is once again the same, and I don't see Virtus.pro going into this game doing the same thing as they did in game 1. I would still advise them, if I was with them, I would tell them, yo, leave the Shadow Fiend. We first pick a hero, and then we go Lina later. Whatever, they still take out the Shadow Fiend, I would still tell them, let's take the Lina later. But, you know, I'm not with them, I'm not their coach, it's not my obligation, but that's what I would want them to do. It's always nice to know. Yeah. Team What can you do? Yeah, what WCYD? But Team Panda Liquid having to think about their ban here. Do you feel like you have any insight? Thinking Undying, probably, if they want to take a repeat from last game. There we go. I don't think that was anything special there. But I like the idea that Virtus.pro decides to take the clockwork away from Liquid, as they went for the Primal Beast first pick, and Liquid responded with the clockwork. Do we go vice versa this time? I don't think we're going to be going that route. Looking at some of the first phase picks that Liquid has been favoring, I mean, you could look at the Sapphires, Tinies. They've also wait, let me just double check. I have the right tab open. Yes, I do. with the Snapfires and the Tinies. But they're going to continue with Insania's Disruptor, smart choice, and a hero that they've had a lot of success with lately. Yeah, hi. Had a lot of success lately with the Tusk pick. A two-sport hero opening there, Kezu. Yeah, nothing too crazy, I think, coming out for Liquid. They've honestly had a lot of success from 6-7, from like this pick order to just open up with their two supports. And then later on, they just seem to find very good openings. За Virtus.pro Liquid 2. За 2 дахь гейм. За VP-ийн хувьд бол одоо хожигдох ирэхгүй. За Liquid-ийн хувьд бол одоо ерөөсөө яг эмзэг дээр явж байгаа тий. Хожигдол юм бол яа. Хожигдол юм бол тий шүү дээ. Анго амар дорж байгаа. Амар шүү. How are you feeling about this Morphling? Fia, do you have some confidence in it? This Morphling has a 33% win rate in the hands of Ramses this tournament, so do I feel good about it? Normally, I would say with a stat line like that, it's kind of hard. The Disruptor has been proven to be pretty good versus the Morphling. Just not a winning hero for Virtus.pro so far in this tournament. It is a За VP чи юу вэ? Дэр нэмээд лонд руу даваад. Лонд руу бандаад. we saw there were the clockworks, the visage
Also there was a witch Clock Morphling өөртөө сонгоод. winning over the morphling. So I wonder if they За нөгөө Liquid чинь за дахиад disruptor ёо ямар үүддэг юм бэ? probably not. Ёш. I mean, Morphling's been a strong hero in the tournament, yes, and like you said, 33%, 1 win and 2 losses on this Morphling doesn't necessarily talk a lot of confidence, but it's also a pretty small pool. But then again, this is a pretty short tournament, so I guess you could pull off a good Morphling game, but it's too early to say. The band's coming out because obviously that AA to protect the morph, but it's the lone druid. Do you think they are targeting Matu a little bit here? Is he the person you would want to target in a draft? You probably have to target too many heroes, but just taking out the lone, I think, is good comfort, just to take it away from Liquid. The only problem I see with the opening from VP against what Liquid have is that they probably feel like that they need to ban a lot of heroes in this stage right now. I feel like you have to ban this AA. Lone Druid is a little bit debatable. I think next phase there's a lot of scary heroes that Liquid can pick up. There's the Visage that they like with these heroes against the Morphling. There's also a Tidehunter that can be very good in the next phase. There's a Pangolier once again that can be good. And most importantly also Lycan later down the road. So I feel like right now this ban stage is very hard for Virtus Pro. And I would also like to point out that I've seen, this might be the first time I see FNG have more of like a active role on the camera. From what I can see, he's taken over Ramsey's chair. So, you know, maybe in the pause he came up with some good things to За хөгч чон. let them focus more on their gameplay. За аль нь бавах вэ гинэ? Яг энэ таач бол дөрөв шиг юм уу? Yeah, it'd be interesting to see what changes happen then. Sorry, can you repeat? I just said it'd be interesting to see what changes happen. Тэгнэ гэвэл би хилээд өгч болж байна. These bans more on the side of Liquid. За Virtus Pro. За Morphling-ийг яах юм лөө? Little dance. They first picked the Clockwork, being like, I dare you to pick Primal Beast. They're like, yeah, nah. And then they picked the Morph. And За Liquid Morphling-ийг аргалах нэг баатар авах байгаа. regardless of having the Clockwork and the Авдаг Morph байгаа. team, they ban it out. Straight into a GPK ban. Тийм шанс байгаа болов. His top 4 heroes he's played at this tournament. They have left the Lina though, which is another one we're going to keep an eye on. Аа. They do want to leave that one in there, or if they plan on banning something else out. Дахиад панго даруул дарах юм да. If not just to target GPK, because to me it doesn't seem like a hero that really За VP одоо угсаа ойлгомжтой Лондрууд өгөхгүй гэж байгаа. За Матугийн баатар. mind they want to pick in the next. За Ancient Depression банддаг нь бол тодорхой Morphling-го контрол болохгүй гэж бандж байгаа. За Sniper бандж байгаа нь бас ойлгомжтой. Ер нь бол ядаргаатай юу Snowball хийлгэж гээд байдаг. In the second phase, they banned Invoker twice. Тэгээд ямар ч байсан Both of those games. Collapse Magnus гэдэг шиг Матугийн Лондрууд яг л харийнхан signature hero. Одоо Invoker юу хин Miracle гэтэл Invoker те. За юу ч үгүй. Одоо Papi бол chain нь штэ. Тэгэл signature hero-нуудх нь бол нэг. За Liquid Tide-ыг бандж ийснэ Beast Master авчихсан. За Lord-д алт чигнэ. За VP-гийн хувьд бол одоо ерөөсөө Oracle юм уу? Эсвэл Omni дарчж болно. Нэр тийштэй. Why not? Oracle гэж яхаар Omni дарж болно. Lendage дайжгүй. Carry pick feel better, and I mean they've shown they're really good when Zaya gets his hands on his beast. Эсвэл юу ажиллах вэ? One thing that I'm now kind of Omni, Oracle. За ямар ч бас хүнээ сэвэлдэг баатар авах хэрэгтэй. Эсвэл Winchpool байсан ч яа тий. Болно шүү дээ. Тэгээ Winchpool аваад тэгээ Disrupt хийсэг ажилтгүй маа. Swap хийхээр буцаа Glimpse-ийг оруулаад байна. Тэгээ хоёулаа юун дотор нь орчихно. Static Storm дотор нь. Тэгээ заяаг. Definitely good carry matchup, but as Clark isn't Тэгээ Liquid-с юу Matov дээр капитаныхаа сонголт нь очсон маа. something good before you can pick him. I think you can't counter anything, right? So pick for their offlaner and then За манай тулгаан инх хоёр YouTube дээр яага хүмүүс орж ирэхгүй байгаа юм бэ гэж надаас нэхэдсэн. Одоо YouTube-ийн хүмүүс маань ороод ирчлээ штэ бро. Бро. Одоо ганцаардахгүй үстэй.
Манай YouTube дээр ч уг 60 70 хүн үздэг. Тэгээд яасан мэдгүй YouTube-ид манай орж иргүй л шүү дээ. Ажилтаа байгаа мод. За Бука сумлгаа байна уу гэж байна. За Лавга маань Caster OXY гэнэ. За 3 дахь хаал юм шиг байна. За 3 дахь гейм гарах уу гэнэ. За мэдгүй наа. Хүмүүс харин сумлгаа асуугаал байна. Тэгээд сумлгаа өгөөд дээр нь яах юм бол Доноши ин гэвэл би сумлгаа өгье гэдэг өн хэлсэн. Тэгсэн чинь манай түрүүний асуусан алга болчихлоо шүү дээ. Манай бомбаяр. Хин блэ? Тэр чин түрүү чи хин асуугадлаа. Хөгч нь. За VP-ийн хувьд бол за ямар ч байсан Morphling-о сэвлнэ гэдэг Dazzle бол авчиж байгаа юм байна. Би бол Dazzle-ийн оронд байсан бол Omni-л дарчих байсан да гэсэн чинь Dazzle зүгээр юм байна. Наандаж range болчихно. Тэгээ цаандаж shard авчихаараа үнэгүй Hex-тэй болчихно. 1400-аар Hex авчиж гин гэсэн үг. Тэгмүүдээ Chaos дарчихсан. За mid-lane Morphling, Siflane Chaos, offlane Water дутуу болж таарж байгаа юм байна шүү. За би YouTube линк өгье заяа. Байж байгаа. Бэжгэрэ. Гурав дахь гейм. Анидах юм да ээж. YouTube линк тавьсан. За Liquid бол за Mike Queen of Pain-ээр тоглох юм байна. За тэгэхээр Матугийн Баатар үлдчихлээ тий. За Lifestealer бол уус дарахгүй. Faceless Void үлдсэн. Void үлдэж. За Void-тэй Chaos Easter хийцүү. Sniper байхгүй, Page байхгүй, ингээ Page мандсан, Shadow Find байхгүй, Mars байхгүй. Slark дарч ихэр Morphe эсрэг жоох хэцүү байт юм аа. Morphling өөрт нь за тэгсэн чи Slark-ыг бүр VP банчж байгаа юм байна. Terror play дарахаар чи яах вүлээ? Луна дарж болно, TB дарж болно. Бараг Луна дарчих хэвээр юм шүү дээ. Liquid-ийн үед бол мэдээж offline баатрууд бандна. Like үлдсэн байна. VP бараг like авал авна да. YouTube-ээр юус юм үздэгвэ? За блогоо л үзнэ гинэ. Окей. Morphigo бол аргалах чамархан л да. Rord бол доор нь static link тавьчихна л да. Timbers ороод ирлээ шүү дээ. Like авчихгүйсэн бах та гэдэгхгүй. Like авч жаад шууд all school combo гээл. За VP ямар ч байсан нэлийн дажгүй драфт бол хийх үед бол хийсэн. За Liquid-ийн үед одоо TB үлдээд зүйл Killings дарсч яад. Эсвэл шууд юу ячиж болно шүү дээ. Lishrak дараад шууд дийлли дээр нь snowball хийх гээд үзэхэл Lishrak даруулаад дажгүй л. Яг Tempest авч явах хэцүү юм л да. Бусдаар Chaos Mouse бол нэг тэгж юу яахгүй шүү дээ. Болохгүй шүү дээ. Тэгэл Chaos-ийн Ultimate-ийг нь ганц чарлал. Sonic Wave-ийг л устгах чинь За Луна дарсан. Луна Lishrak гэдэг угаасаа сонголтууд бол үлдчихсэн байсан. Тэгээд Луна дарж байгаа юм байна. За Virtus Pro хожих гэж шүү. Амзэсэн Chaos-тэй мэдхгүй дээ. Одоо ч жоохон сулал байгаа да.
actually just don't know enough about this mid matchup. If GPK can pop up from this Morphling, it is a Morph after all, and it's Timbersaw. Normally Luna can do well, but I see Timbers just free farm versus Luna as well. It's going to come down to, it's like individual skill this game. It's not very clear cut to me on like who's going to win this game. It's going to be like who just plays better. Yeah. За тэгээ шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь орой минь. How the teams are going to be rotating. Well, individual skill for sure. За угсаа Chaos юу мөн эсрэг бол But when I look at their Темпсав энтер эсрэг бол яг Луна дарах нь бол угсаа зөвлөлтөө. Угсаа Луна юм уу Лишрак авъя гэсэн хоёр сонголт бол миний хувьд бол байсан. Лишрак аваад шууд Snowball хийчих боломжтой. Эсвэл Луна аваад Beastmaster-тайгаа хамт Aura хийгээд Tower damage сайн болчихно, push потенциал сайн болно тэгээд. And quickly, T-Panda, who are you looking Буруу бол биш. За share хийсэн Davka энэ даа бол баярлалаа. or a team that's going to qualify. So Тийм учраас тунд ажгүй сонголт гэж бол харагдаж байна. game number 2? Remember, Liquid need this win if they want to go to TI. Same. Таста аль нь ч хожиж магадгүй дээ. Let's jump it over. Danogenaries. Virtus Pro-гийн хувьд бол алдаадах юм байхгүй шүү дээ. Одоо бол хожигдох хэрэг байхгүй. Тэгээд угаасаа шууд амиа тавиал бие сайхан гаргуунд нь гарч байгаа л. Өөсөн чөлөөтэй тоглож бол зүгээр л та. За өсгөө хоёр дахь тоглолч. Liquid-ийн хувьд бол угаасаа нэ те. Стил угаасаа нэг алдвал алдаж болно. Окей, хамаагүй гэл. За адилхан үзүүл үзэх л лээ. I think they've got some answers. I'm just worried that Тэгээ Virtus Pro нэг хүчийг авчих юм бол Liquid бол дийлэхгүй. we'll be able to see if GPK will be proven Тэндээ яаж явахаас л хэцүү хамаарна. over in 2 hours. Liquid All the way through to the хоёр лэндээ ч юм уу ялагдаад эхэлж мэхэлчүүл тэгэл бааларчж байгаа шүү дээ. TI qualification. Коппол Morphling-ыг алж чадахгүй мэдлэн дээр. Дээр Timbersaw Lunata лэнийг чихүүлж их чинь үгүй бол бас гайгүй бол гайгүй. And they got so close in the regional qualifier. Доор чин Chaos-тай даацалтай явахаар чинь яач чадахгүй. Ер нь бол Some of those series was a 40 out of Liquid лэндээ заавал ялах хэрэгтэй л юм байна да. round, maybe fourth time. Тэгээ ялна гэхээр ялах ямарч боломжгүй л харагдаад их юм. Эндээ. Мэдгүй би бол Virtus Pro л хожсон байх гэж бодод байна штэ. VP бол үнэхээр дайггүй л харагдчихна. Where they were knocked out by Beast Coast in that 7th and 8th place. There was a team that was really starting to build up a lot of momentum over at Arlington. We saw at TI10 as well. Some of the members Уусаа тэгдэм үү драфтыг харахаар угаасаа Odds нь өөрчлөгдөд дээшээ доошоо хэлбэлцээ савлчтэй. in team spirit in 5th and 6th place. So they want to get a little bit of revenge and make it back. Заваартны мэдээллийг нь одоо дуустгахчихсан. A lot of games away. Potentially game 3 if they can Тэгээ get. та нар Odds дээр нь тоглолт хийж болно шүү дээ. I mean, this is in particular. Liquid Odds 3 байвал Liquid дээр тавиал. Liquid жоохон хожоод ирэх юм бол Someone can do it. Virtus Pro дээр тавиал. Timbersaw. Like he Ямар ч алдагдлаа байхгүй дундаас нь ашиг хийгээл. the best Timbersaws. Amara Айцсгүй тоглолтоо үзэж бас болдог байгаа. really the ones you always look at. So we'll see what's going to come. Тэгээ юу л бол доо мэдгүй. Potential aggro trial. Тэгээ тиймэрхүү юм хийж ихээр бас жоохон хэцүү л байд. Нөгөө баг нь эргэж ирэхгүй бол тэгэл дуусаа. They're just making sure to Бинараа төгөлтөд Pickel нь илүү ээ л гэж байна. to move. But За миний хувьд бол Virtus Pro л илүү юм шиг харагдаад байна л да. Тэгээд force some rotations. Yeah, you see instant. Лэнэс л их зүйл шалтгаална да. Кордо яаж явах уу? Хэрхэн дарамт үзэх үү? They want to avoid this lane at all costs. Yeah, when Boxy was GPK Morphling чинь бас дайггүй тийм ч муу бол биш. yeah, Liquid have Тэгээ Ана Топсонгийн Morphling-ийг гүйцэхгүй л дээ. Yeah, he ended up cancelling that TP. He wants to make sure that he's staying in this. Аг тим дээр Timber зөхөд алууд ална гэж үгүй штэ. Яаж тээ. lanes to Тэгээ дээрээс наа чи Sop хийчлээ лэнэ. 2 kills in the meantime. I Гэж just яг want to ударсан. shout out to Team Liquid and their YouTube Virtus Pro лэнэ ерөнхийдөө бол засчлаа л гэсэн үг л дээ. Chaos Lunata явахаар угаасаа Luna угаасаа амар айц мэдэрнэ. past series that they've played. And the one that Тэгсэн чинь лэнэ swap хийсэн чинь зөрүүлээд Liquid swap хийгээд where Matu talked about their series against Luna бол Timberтэй л явах гэдэг л да угаасаа ойлгомжтой. take a tier 1 tower at 2 minutes and the map was basically bare by 15 minutes for LFY because they saw this morphling and they went a hyper aggressive draft. They did it against За 3-1-ийн лэн хийж байгаа. 22 minutes. That's exactly what Chaos Clock Dazzle гэсэн 3 батар нэг лэн дээр яваад байгаа. has been someone who За өстө жинхэнэ эвгүүтүүл жинхэнэ tested overall through the алууд алчих боломжтой л 3 баатар да. win rate, but we've seen Liquid 2 games in a row now
they've been able to beat it. Let's see if they Даас шэдүгрийг зуурсан. За Ашартны блокийг маш гоё хийлээ бокси. За үгүй бол унчлаа. Батар асуулт залгацсан байдаг. За бокси гайгүй мэнэ гайгүй мэнэ. Үгүй бол сая баг унчлаа шүү дээ. Орфлинг зоохгүй копи эсрэг. 3 үрэл гайг болчихсон. Одоо 3 үрцэн. Тэгэл баг Мик өөрөө зоовно шүү. Тусын гүйлэх гээд хамаг манагаагаас та. За DM энэ ч за гайгүй мэнэ гайгүй мэнэ. Лүүцэнд би минь бас тэгж амар юу яагаагүй л байгаа. Ерөнхийдөө бол гайгүй мэнэ. За бол хийсэн татсан. За заа энэ дэр баг заа юугаас өнгөрөөд өгч байгаа. Үү тэр байгалийн байгалийн зэнтавар орж ирээ. Дивсэд баг аварлаа штэ. Баг аварлаа. За first blood-ыг Virtus Pro баг ямар ч өөр юм болгоод авч байна. За Матугийн Morphling те. Тэгээ Ramses Task Knight. За Yami чинь body block хийсэн. За өөрөө зөрүүлээ тактийн даруулаа цохиулаад Will Dax бол онцгсон. За Yami чинь эндээс гарахгүй хаа. 2 левелтэй. Биш 1 левелтэй. Magic дарсан, Glimpse хийсэн, хойш нухраасан. За Insane 2 хөрөнгөтэй дээр үрээд ирсэн. За 3-3 лейн явахаар шийдсэн. Асуудал болсон. I think once the levels start to come through from GPK, the attribute shift might be able to help out. I think one of the big issues at the moment though is just the constant damage from the dagger. Copy нь Morphling-ийг дийлээ гэж ивэл GPK-ийн keyboard нь л эвдэрчдэггүй юм бол бусдаар дийлэн гэж байхгүй дээ. Атрибутаар шахах гэсэн чинь үсгэнэ гацчихдаг юм бол. Тэгэл баларчдаг юм бол бусдаар гайгүй штэ. За яамж бокси орондоо яг гоё таарсан да. За усар рүүнийг нь яамж бол авчиж байгаа. За Микегийн хувьд бол доотлын усар рүүнийг бол авсан. За батраас ол дараад боксыг хөөгөөд өөрөө эвгүй байдалтай хашигдчихгүй дээ шаардсан дэн. Шаарданд нь хашигчуул унах аюултай. За гайгүй. За киллер за нэг. За бонтер үнийг өгөхгүй гэд үдсэн чинь авчлаа. Боксыг оролдлох нь уг нь айгүй гоё байлаа тэгээд. Даанч. Яах ойроочлаа. Чавс үед бол Экосебра бол хонос нь BKB дараал. Тэгэл Блинк шаард гэж тоолох. За боксыг 100-аар зохиод байгаа. За боксыг гайгүй. За Мату жинк амьдрал үзэн дээ. Гого. Оо, Ramses унаад өглөө. Харж чадсангүй шүү дээ. За доор. DM. Матуг хөөгöd. За ер нь бол нэлийн дарамт бол өхийн үед бол өгөх бах тэгээд бас гайгүй эвгүй хөл халтруул унчин. Тийм учраас бас гайгүй. За Когоор 3 баатрыг ямар ч байсан түлхсэн. За өөрөө бүр Когонтой хашигдчлаа. Гарч чаддгүй. За шаардны блок ороод ирсэн. Тактийн дарж байгаа зогсоогоод унгаацсан. За бокси. За бокси унах нь бол ойлгомжтой. Ramses. За киллер 132. Supports are going to make the rotation here for the power rune, so it's going to come down. I'm more than likely Mickey will get it with his extra mobility, and I think this is a big advantage that Liquid are going to be playing with. A Morphling compared to the Queen of Pain. За Mickey дээрс Arcana rune олоод авчихсан. За маш гоё rune олоод авлаа. За доош DM рүү хөдөлсөн дөө. За харъя. За юмдсан чакра мэгэд үзэж байна. За өөрөө эвгүй байдал одоо орондоо. За Мик өсөө ороод исэн тактим дараа зохиод байгаа. За DM-эндээс гарч чадахгүй. Snowball хийсэн. За окей, унж байгаа. За тийм байна. Last hit-ийг Мату хийсэн. За дээр Cogn дотор Insane хасчихсан. Ramses зай руу дайвлаад болч хийсэн амжилттай. Батраас бол даарчсан байгаа. За унах нь.
За тийм байна. За унгаас өмнө ямарчсан дааслыг нунгаагаад амжсан. Executive бол унгаачихсан. За Kogoro Matog түлхсэн ямич. Glimpse байгаа юм болов байхгүй юм болов. Байвал буцаанда. За болт хийсэн. За тач авчихсан. За Glimpse бол хийхээ үед бол хийсэн ямич. За эрхийн HP-тэй за гарч чадахгүй. За Ramses явж ирсэн. Insane-ыг унгаагаад double kill. Insane гэсэн мөн double kill бол хийсэн юм байна сая. За DM хүрээд ирсэн. За Chakram. За нэг зүссэн. За окей. Эндээс бол гарч чадахгүй. Мато унсан. Киллер за 5-6. За Timber савчин за Beast-ийг гисчээ заалчин. Айгуул юм байна да. Ардаа даацалтай Timber-ийг яаж алах юм болов нэ? Копо Sonic-ийн кулдаунаа Fear-н дүлхээ бол тэг дүлхээ болсон. За 8 минут руу атрибут шахаад амжсан. За Invisible руу гараад ирсэн. Invisible руу нэг нь боксыг хулгайчихсан. Шартны блок амжилттай. За амжилттай. За GPK гарч чадах нь уу? Атрибут шахааддаг. За энэ ч зогсож байгаад унж байгаа юм байна тий. Тийм байна. За ямар ч хариу үйлдэл үзүүлсэнгүү. Яд Stranger-ээс ч маслаад нэг худлаа үн юм хийхгүйсэн юм хта. За мэдгүй. GPK нэлийн тирлттэй байгаад байх юм гээд. Дахиад шартны блок ороод ирсэн. Ramses ирж боож идсэн. За унж байгаа мана. За энэ Virtus Pro ч одоо яач вэ? Сүнсээ ахуулсан юм аашин. Баахан сүнсгүй хүмүүс шиг тоглоодох юм. Энэ GPK ч одоо за мэдгүй. Яаж тоглоод байгаа юм лаа? Медас авах гэж байна, Morphling. Окей. Яа. За яан. Ингээд ээж болохгүй даа Virtus Pro. Бид нар тэрөөсөө early дээр нэг ганц гайгүй эсвүүцэл үзүүлэх баатан Timber саавал байгаа штэ. Тэгэхэд нэг урагшаага ороод ирвэл damage-ийн даахгүй даа. Eclipse дараал Timber саавыг унгаачин тэгээд. Дээрээс нь Sonic Wave хийнэ гээл. Асуудалтай л да. За медас нь бэлэн болчихсон GPK. Төгөлд чи яасан? Сонь үзэл суртал гаргаж ирж байна. Шууд цааш гавнаа. To think about taking the T1 tower. Liquid need to continue the pace. They need to continue finding these objectives because of the tri-core lineup that Virtus Pro have. You can't allow them just to freely. Тийм багба. За урагшаа билэгт ороод ирсэн. За эндээс Ramses гарч чадахгүй яснаа бол шартны блок доорны static storm тавьж байгаа. Kinetic field-д тасгасан. Хойно Executive уг нь буугаад ирсэн. Тэгээ хүнээс эвлж чадахгүй байна. Шил өгөрөө уг нь болоо өгөл өгчхөр байлаа. Тэгээд рейнж нь хүрээгүй хаа да. Эсвэл өгсөн ч амьдруулахгүй гэж үзсэн үү? За энэ хүүгшоо тэгээд уг нь боксыг бариад авсан. Бокси Snowball байгаа юм болов? За яаж гарч вэ? Шар тавиад гараа авчихсан шүү. Оо зөө. За тэгээ 3 дээр нэрээ дамиа оруулцдаг. Окей. Яа. Virtus Pro бүр тир ёо. VP-гийн хийж байгаа үйлдэл болгоно фейлд гэдэг нэс. Түэ нэг мө support алчи гэсэн чинь нөгөөд нь Kog-ын дотроос нь гарч явангуудаа tower дээр нь очиод амиа хорлож морлоод. Яа, бүтггүй. Vanguard авчихсан байна. Хүүд дарахгүй байсан юм байна, тэ. Тиймээс тийм.
Окей, хүүд дарахгүй Vanguard авсан байгаа юм байна шүү дээ. GPK Mike соло дулчихж байгаа юм бах та. За болвол. Sonic Wave was used for that, and now a couple tips as well for good measure. Trying to get into the heads of За Executor энэ ч угаасаа унаа ойлгомжтой. За юу ч хийж чадахгүй. За Mike зүгээр high five дарж гаад аалчлаа. get the kill, so he's the one that's happier in liquid as well. За. Another tower. Tier 1 mid going down, which is a lot of map control that can За. Тус бро. Нэг л траш тоглолт үзүүлдэг чинь. За энэ аашаартны блок хийцэн. За ультимейтэд дараад өгнө гарч игс орлого гэсэн боол хийсэн. За боксыг дундаа хийж байгаа өгнө балбааддаг. За боксыг ямар ч аалсан. Унгасан Рамзес. За DM буугаад ирсэн. Хойно Морлингийн үүр орж байгаа алдсан. За Морлинг унаад өгсөн. Атрибут ээжлэн доош нь шахчихсан байсан. Тэгээд шууд унаад өглөө. За DM-ийг за Glimpse-ийг буцаасан. За бүр kinetic field-гээд сэвэлж байгаа юм байна. За гарч чадах уу? Харъя. За чакрам явуулсан. За унах нэ. Яа булан дээр нь тоглоод үлдлээ те. За туслах HP-тэй үлдсэн. I don't know if they're ready to back off. They're like, well, DM's feeling a little squishy, might be able to catch out this pick off onto Hakoda, especially За Glimpse-гээд Dazzle-ыг хойш нь оруулаад ирсэн. За Dazzle энэ ч унж байгаа ойлгомжтой. with any sort of vision and Beast За GPK чинь нэг л аккаунта зарцсан юм шиг тоглоод тах чинь ээ. Юу л болоод байна да. За аашаартны блок гэсэн Tumblr тоо хийгээд цаашгаа маш гоё гарлаа. Блок. Liquid are freely farming across the map, whereas Virtus Pro, you've got support За static storm тавьсан. За ямар ч атрибутаа шахаад амжчихсан. Яа. very close with the side. Тэгэхгүй яамаа да. in a row would have just been worth Нэг ч гэсэн. He's picking out the fact Нэг ч гэсэн хийлээ. vision around. Otherwise, that's just some insane individual skill coming through from GPK, and well, it's the latter. He is still a very solid player, but right now he needs some of his boys. Копотогоо шинэ айтем би харж чадсангүй шүү дээ. Юу байсан юм бэ? Falcon Blade байсан юм лөө? 14 damage өгдөг айтем байсан юм болоо да. За Dazzle block. Тиймээс агуур smoke төдөлж байгаа. За өмнөх дайныг бол харуулж байна. За энэ ч боксээс үнэхээр муухай гинцэн дээ. Гарч ийн гэж бодсон чи өөрөө бүр энэ ч тэгээд баларсан. Тан Рордод GPK тэгээд тэр Beast Master зай маяг харчаад тэр ямар гоё доож вэ? Йоо саний хук шотыг яаж байгаа юм бэ? За бэлэгт ороод ирсэн Mike урагшаа Shadow Strike өгөө зуурж байгаа. За хоошоо ямар ч гэсэн тийм ч нэг гараа явсан DM эндээс гарч чадгүй дахиад Shadow Strike хийсэн. За ямар ч үед бол энэ чи TP out хийсэн амжилттай. За гайгүй байна. DM гараа авчих юм байна. За KTR 13 2000 gold руу бол үүсчихсэн байгаа. За GPK чи Midasтай. Уг нь бол Power Trees Dragon Lance гэж шууд дайнаа гээд явчих байсан юм болов уу гэд би бодоодох юм тэгээд. За манай баярын комент савааж байна да. За Liquid odds 117. За VP 477 за аргагүй. За Rock төлөө явуулаад ямар ч сан тэнд хүн байгааг бол мэдсэн. За энэ чинь тэгээд Dota шүү дээ. Юу ч болж болно. Тэгээд ямар ч сан харъя. Гинт хүний тоглолт нь ороод ирэх юм лөө. Сая нэг хэсэг хугацаанд гарцсан ч байсан юм лөө. Өсөж байгаа юм лөө. Яаж хийж байгаа. За харъя. Юу ч болж болно. GPK их л өсөж байгаа л дээ гэдэг шиг. Нэг л болж өгөхгүй л байна да. Ер нь VP дээр юу бет тавьсан байгаа юм уу та хэд? За нэргүү гантлаа. За хаа. За айдлаа ороод ирсэн. За манай. Зинхэнэ бет чи улаан бет чи ороод ирсэн. VP боломж байгаа. Байлгүй яах вэ? Гол нь байгаад тэгээд яах вэ гэдэг байна л да. Нэгээс сонин сүнсэн ахуулсан хүмүүс шиг тоглоодох юм. Ямар ч хөдөлгөөн хийхгүй тэгээд ерөөсөө ингээл Liquid-ийн хөдөлгөөнд нь өөрсдөө уншуулаад за энэ харагдсан баха. Яамаас яаж гараа авчваа? Ямар гоё гараа. Тамсас тоо хийгээд гараа авсан юм байна.
Шаард snowball. За нүүцэнд бимигээ зогсооцсон. За яам чинь унж байгаа маань. Тэр вартан дээр харчихсан. Яа. Exactly right what you're saying. It's all about splitting up the map right now, but VP, they know it's going to, and they know that Liquid Яа. are going to want to get aggressive. Та өөрсдөө на комент уншаарай. Баяраа. BKB. Би чиний бичсэн комментиг уншиж чадахгүй байна. Kyron Sanj almost finished up on Mickey. За киллер 14-7. За Рошо орох боломжтой тагт юм байгаа юм чинь. The Overlord, where the Midas on the Morphling won't be quite as big of an issue to deal with the За нэргүү маань өнөөдөр 25 үрлээ гинэ. За окей. Баярын мэнд. Picking up the Crimson Guard now on DM. Again, physical damage isn't normally the issue for a Timbersaw, but it's about the rest of the team. They need a 5-on-5 fight. Got a very good ward nearby here from Virtus Pro. За Рамзес. A lot of information for them to play with. За би чиг бол таниулахгүй байгаа. За snowball хийцэн. За уучлаарай болгосон. За өөдөөс нь бүр Eclipse дараад хажуунаас нь static storm орж даацлуунаад. За дээрэс нь Chaos унах боломжтой. За Chaos Mordgon тоглолтоцсон унсан Roar-цсан байгаа. GPK. За. Bye. За VP гэртээ харгацаг болсон юм байна да. Kinetic field тавьчихсан. За ямар ч байсан уг нь бол гараад явсан. Копоноос нөхөг боломжтой юу гэл боломжтой. За яамич. Уунаад өгсөн. За DM хоошоо гараа явсан. За. Чек далаараа тавьж байна да. Lose no one. Lanes in a pretty decent position if they wanted to go top. They might consider going to Roshan, but again, this is a lineup that requires you to push out waves very effectively. You can see they're in two minds about it. Do we push? Do we not? Maybe just the 1 point in tag team with Би ганц толох штэ. За окей. Чэйжлээд авчээ. necessarily the play, but I think it's the safe play and I think it's the right one. Oh, actually they got it back. They still don't know. This is the high pressure situation that we keep Уг нь гоё юм тэгээд хийх гэж төлөвлөсөн. Тэгээд өөрсдөө тэгээд санаанд орогдчих. Энд ч бүр static storm 2 батар дээрс амар орж GPK тэгээд цаана заыг алгаж байгаа дэр ордуулаад тэгээд бүр заяагүй маа. Snowball хийсэн. За эндээс шууд damage бол ирээд damage шааж байгаа. За DM багасаа ганц teach гинж байгаа нь байгаад байдаг. Glimpse хийсэн. За уг нь бол гараа явсан. Finally connecting. За гайгүй байна. But Liquid are just playing with so much За киллер 19-8 4000 голны зураг бол үүсчээд байдаг. exactly where Radiant are at every stage of this game. and you've just essentially fed away your phantasm illusions as well. Look at the Shards positioning as well. It's going to try and За static storm давсан. За энэ ч за Shadowgrave хүний уг нь сэвлэх гэж оролцсон. За тэг нэмэргүй байжээ. Дээрээс нь snowball-ыг алчлаа. Last hit-ийн заа хийсэн. Yeah, just slowly trickling in, right? You have the clockwork rocket flare to be able to scout out the program. За. Манай орж ирсэн шинээр орж ирсэн үзэгчдээ бүгдээрэнд нь шөнө минь. Тэгээ сайхан лайк адраа шеэр хийгээд үзэн үзээ. Тоглолт бол дуусах болоогүй. By Hakoda, but it was just way too late. You were fighting down 5000 голны зөрүүл одоогор бол үүсчихсэн байна. Тэгээд previously, not just in that Эйдс бол лунаа авчлаа. За килл ярцаа бол 28. Жохон стомп ч юм. За жохон Roar гараач болсонгүй. Яг гараа авчлаа. Виш орж ирэх бол та. lead is plenty with the Map 2 гантлага 2 шүү. towers. And now Mickey is even just going to take away some of their own farm where they might be feeling safe, but obviously VP with the Roshan going down with the lane on the top side positioned so aggressively, Matu feels almost immortal here. Continuously shove this in, open up, allow a Luna to stay on the radiant side of the map and keep the pressure up while still farming They agents see and Matu still alone. staying This ahead. is a real За Мату дээр ганцаархнаа. Ганцаархнаа. showdown. За Eclipse дарсан, BKB дарсан, Morphling орсон, Waveform хийсэн, Мату хоошо гүүгээд идэг. Гүүцдэггүй. Гүүцэхгүй байна. Continuing to get some distance away. Дуаа. За ээцэн ч унгаж чадахгүй гэсэн үг юм уу? За лүүзэн бимээс Eclipse-гээд хоош нь ухраацсан. За Мату бүр амьд гараа явчихсан. За заыг ямар ч байсан унгаж чадсан. За Мики өрөөдсөн. Ямач бол унж байгаа. Sonic Wave Ramses-ыг түлхсэн. Хоош нь Static Storm тавьсан, Kinetic Field тавьсан. Morphling орж чадахгүй байна. За боксыг татсан. За Матуг ямар ч ээц нь унаадсан. Сая Мату дээр юугаа хийж явсан юм бол доо. За VP ямар ч байсан comeback хийх боломжтой болоод ирсэн. За Hex болчихсон. За Executor шард авцсан байсан. За энэ чи comeback is real болсон. За kill ярцаа 21-11 болж ойртоод 10,000 голдны зүрх 4,000 болж ойртсон. За маш гоё. За ингэж галыг гаргах хэрэгтэй. За одоо л харцгаая. За VP энэ чи алдахгүй байх хэрэгтэй. За энэ чи DMG Crimson Guard-а Lotus Orb барих гэж байна. За Executor гэлимэр авах гээд бэлэн болсон. За ямарсан шард аваад шууд дайна гэдэг хэлсэн маш гоё. On the other side of the map, you know there's no
Агийнхан доор явж байхад Мату дээр одоо юу хийж исэн юм бэ? Йоо. Great movement coming through there from VP, bringing them back into this game. Ойлгохгүй наа. Матугийн сайн үлдгийг ойлгосонгүй. Force heroes to react, move instantly to the other side of the map. If the team do not respect how fast you are playing and catches Liquid off guard, and now this net worth lead in the age is completely evaporated. VP, signs of life for them. Yeah, for sure. I mean, this is you've taken the bottom side of the map. It's important to take the outpost back for sure, but like I said before, Liquid wants to be playing on the VP side. Using that Beastmaster Hawk pickoffs, but even if За хэрвээ энэ тоглолтын дээр Liquid хожигдох юм бол бүх юм Матугийн буруу. you could just glimpse them back. It's happened. Саяны үлдэл бол амар тэнийг юм л хийлээ. Team fight. За GPK энэ чи агним авах нэ яаж итлнаа. Should have the scepter delivered before. За Копот ч юм уу, Лунат ч юм уу айл нэгэнд нь бол уурчих байх. За агним нь бэлэн болчихсоо. За VP comeback хийгээд эхэлчихлээ залуучдаа. За одоо Морлинг дээр BKB дутуу, EFS гэдэг дутуу. За Матогийн хувьд бол Cascade авсан Madness-тэй BKB-тэй. За энэ чи DM Lotus нь бэлэн болчихсон 14 level-тэй Crimson Guard авсан байдалтай бол явж байна. За Enabling him just to OXY-гийн item-саа харагдсангүй дээ. Luna, but even you just have to think of the synergy together with the Phantasm as well and the Chaos Knight. If you get that Luna blessing, if you're in the Luna form, then you're going to be able to give a lot of benefit towards this VP roster. I mean, they are well and truly back in this game. Even though it's this 3,000 net worth lead, losing that first roche is really important for Liquid. За дараач чи Рошон 4 минутын дараа Towers with the lead Turn. they had, and now VP, they've got multiple ways to be able to start these fights. You are not completely reliant on Yamich to get an incredible. За 1400 голдоор Хекстэй болчихсон даацлаа. Fight breaks out. Одоо ч импакт нь тултал гарна шүү дээ. Даацлаа. Одоо өөр төр нэг форстой олчвол бүр өвтэйхэн. За Глимсгээд ямарсан хойш норд Snowball ордоо дээрс нь Eclipse шууд унж байгаа. За окей. Мик Билэг Жорж Соникгүй хийсэн TP аут хийжсэн Exakota унаад өгсөн Yamish TP аут Morting TP аут за гараа авчихлаа. Мик чинь дидир үнтэй байсан юм биш үү? За өнөрөө хаа орой минь. За шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь орой минь шүний минь. За Ramses. За Билэг за шууд disrupt шиг байж аваад инсаны хасчихсан. Snowball хийсэн. За өөрийнхөө аймаар ганц position 5-ыг алах гэж байгаа юм шиг үстэй. За тийм байна. Өөрийнхөө аймаар сольчлоо. Oh boy. That's a big kill. He didn't use the TP at least. So Атуу харамсалтай. rejoin the team. За энэ голд их л хэрэгтэй байсан юм шиг байна. You do not want to be giving that one up. You're all about scaling into 220-30 голд л авч байгаа шүү дээ. just instantly blowing up. Тэгээ өөрөө зөрүүнд нь бас төдөж нэг голд өгөө тэгээ XP алдчихж байгаа. Hogs back should enable Ажид л нөгөөдгийн лунаа авч байгаа гэд. a morphling to Мэдгүй их л хэрэгтэй байсан л юм шиг байна шүү дээ. Ороод үхэж байхыг бодоход. Props have to be given to Mike's performance in this series. We saw what his Painfully was able За шээрээс нь баярлаа. to see what he's doing on the Queen of Pain in a very Нэрийг нь уншиж чаддгүй. as well, I must add. Not a lot that he has to be Нацаг таш гэж амлаа. Юу гэж амлаа? Нэр нь уншиж чадахгүй байна. Net worth, level 18 as well, and I mean his impact through the team fights. We've already seen some incredible sonic ways. He's going 8000 голны зөрүү. particular. Буцаад холдчихлоо. If they want to try and blow up За Exakota энэ Глимер авч байгаа юм байна. DM, you could jump behind За VP дээр бет тавилаа гинэ. Гантлага. За төрсөн өдрийн бэлэг аа. Бет тавина. to be on За Virtus Pro бэлгийг өгч чадах юм болоо да. You could indeed, and even the perfect itemization coming through from him as well, right? Of course, just the Witchblade, Karen Sanj, it's nothing game breaking, but immediately into the shield. За Мик Шив авах гэж байна. За Шив авчвал Chaos Knight бол ерөөсөө амьдрахгүй гэсэн үг. Regen, a morphling that's going to have that reduction, and of course, just the attack speed as well against the Chaos Knight. So he's going to enable himself to be a lot tankier. За Liquid-с бол Mato байна. Are about to come. Virtus Pro-гоос бол GPK Ramses хоёулаа да. Doesn't have his courier quite at Сенсор нэм хийх that's what хүмүүс. we're waiting for right now. An agonizing 10 or so second wait. За өөрөө мэдээ. За бэлэгт ороод ирсэн Мик. За Lotus Orbo өмсөд амжчихсан. За өөртөө Shadow Strike өгчихсэн. Invisible рүүнд дараад ямар ч байсан нэг галт нэг space авангууд хаашаа бэлэгтэйгээр авчиж байгаа юм байна. not continue on. За адилаа гантлаг хоёр бол Virtus Pro-гийн талд л байгаа юм тий. In relatively decent spots. Ramsey's Би хожуулаад хөө. Тийм дур заргаараа тий. still creep wave coming in. За Killer 24 12. I'm not sure if it holds an insane amount of value for Liquid just to keep
on the map. He'll pick it up, get closer to that level 20. Жохон лед гараад ирэх юм бол VP угаасаа чанга. Гэтэ Liquid Disruptor гэдэг баатраагааг бол хизээч мартаж болохгүй. Static Storm тавьчих юм бол тэгэл GG. Агримтай байвал тэгэл бүр дуусаа. Айтма дарж чадахгүй суу өгөхөд өгнө. Snowball, Executor. За шилгүүрээ өмсөд хойшилж байх юм. За 20 секундын кулаунтай скил яаж итл нөгөөдг нь хүүг шот хийгээд Ямич урд нь гарч агаад коглоод хүнээ авраад үлдсэн. За маш гоё үйлдэлийг бол харуулж байна. За TP out X орлого амжилтгүй болох байхаа. За тийм ээ. Дээрээс нь мату зөхөд алчихсан. Давидлуустай. Дэмэж нүр хангалттай байгаа даа. 3 зөксөн 4 зөксөн сая. За VP ерөнхийдөө бол нэг тийм сэргэх юм хийх хэрэгтэй байна да. Нэг smoke дард юм уу? Нэг л тийм л юм хийх хэрэгтэй л байна. Ингээд яваад байвал хэцүү дээ, хэцүү. Дарааша 10 секундын дараа төрнө. За ээлэн түүнийг Plastrix 2 item бол унж байгаа. VP-ийн талд. За энэ Mick гэж бүр ямар амар зүгт юм бэ ёо. За Рошон унж байна. Рошон унчихсан. За Эцэг нь мату авсан. За Shard-ын бокс авч байгаа юм бах та. Үгүй л бах та. Shard-ын матууд өгжил таарах бах. Харъя. Shard-ын хинт өгч чинь. За Beast өгч юм. За Shard авснаар одоо Havkara станддаг болчихно. За Beast-ийн гадна талын бүх таврыг нь авчихсан. За DM чинь Sanjika яах гээд. За манай Баттөмөр маань share хийсэн байна. За баярлалаа. За дээгүүр нь дээдлийн таврын зохиод өгдөг. За юу хийж чадах юм болоо? За VP нэг л юм хийх хэрэгтэй байдаг. Болдгоо дээ. Түрүүний ганц гайгүй даа байсан. За өөрөөсөө гайгүй юм. Гайгүй дайнч гэжтэй. Тэн дээр мата гослол хөл алдаа. Тэгэл ерөнхийдөө батарсан шүү дээ. Тэгээгүйсэн бол тэгэл бас гिचүүл авах байсан. За Рамдас орж за ямарсан мата бол биг дараа дамжсан. Ультимейтэд дарсан. Тачавчаар зогссон. Snowball хийчихсэн. За Рамдас тийч гэлимэр за тийч хүүг шот 2 баатар дээр Ког бүр маш гоё орж ирсэн. За Ямичиг форстод аварсан. Static Storm орсон. Sonic хийсэн. JPK биг дарж байгаа. Заыг зөхөддөг. За зай бол унж байгаа юм байна. За 2 баатар бол байбекигээ төрсөн. За одоо хоёр талдаа BKB байхгүй. Том өлтнүүд бол байхгүй. За яаж таа гэх юм бол за ямар ч байсан Рамзес унаад Liquid-лаас зай бол унжсан. Тэгээ VP Dazzle Clock-с 2 support нь бол байбек хийгээд өрчлөө. За юмч high ground defense амжилттай болсон. За одоо дахиад том өлтнүүд уншаад BKB уншингууд дахиад өгсөх гэж үзнэ. За дахиад өгсөх гэж үзгээд одоо Clock Dazzle 2 buyback байхгүй. Тэр үед хариулт нь юу байх вэ? Тэр үеийнхээ хариултыг VP-гээ бол бодж л байх хэрэгтэй л байх да. Маш хурдан унлаа тэгээд. Clock бол одоо ингээл угаасаа тэгдгэлтэй Луна Мунагийн хэсэг юм өндөр дэмэжтэй баадрууд хэсэг бол үсэж ороод тэгэл өгчтэй. Grand Final байхгүй шүү дээ guys. Энэ үрэл дуусж байгаа. Энэ тэмцээн. Энэ хоёрын яасан баг нь TI11 ирэх аавна. Ялагдсан баг нь бол гэртээ очино. Гэртээ очино нэг гэртээ харна. За Лунад нь хувирчихсан JPK. За Микер үсрээ ороод ирсэн. Рамзас шууд унж байгаа юм бол үгүй юм байна.
За Shell-гөрөө өгсөн. За Mickey бүр наашн бэлэгч жаад хүмүүс рүүгээ Sonic Wave-гээ түлхсэн. За Ramses маш гоё тоглолоо тэр Morgan-ыг за унсангүй. За Dance бол унаад өгсөн. GBK матуудаа зохицолдог. Зоошо Webform-ыг гараавсан. Static Storm бол тавигдсан. За Ramses-ыг бол унгаасан юм байна. Tag team-ээр дээрээс нь зохиод за тэнцээ GBK өнгөрөөд өгсөө. За Mickey-гийн double kill за барахгүй нэ Virtus Pro барахгүй юм байна. Үнэхээр дийлэхгүй юм байна. Өөг нь VP чинь Liquid-ийг биш. Биш дээ. VP чинь Liquid-ийг юу яасан шүү дээ. LowerBracket дээр эхний өдөр хожоо доош нь унгаасан тэгээд тэгээд Liquid TI эрхээ авч байгаа юм байна л да. За жижигээ зааснаар ингээд Мату TI11 дээр тавтай морил залуу минь. За хичээсний хамгийн хүсэж байгаа хүмүүс нь ялчгүй. Team Liquid байж таарлаа. Тэгээ Team Liquid болон Team Secret гэсэн хоёр team. TI11 The International тэмцээнийхээ Сүүлчийн хоёр эрхийг бол авч чадсан. За ингээд The International тэмцээн маань 20 баг нь бол бүрдээд 10 сарын 15-нд тэмцээний эхлэхэд бол бэлэн болж байгаа хаа. За дорж байгаа маань за гой л гэж байна. За манай хүний бэтл авсан юм шиг байна. За би та хэд The International тэмцээний юуг харуулъя за. Ростер нь ерөнхийдөө ямар хуу баг бүрэлдэхүүн орж байна гэдгийг хальт харуулчих. За ингээд LGD байна, OG байна, Spirit байна. Beast Coast байна. За Team Master байна. За Awaken байна, Thunder Awaken, тэгээ Boom, Азийн төлөөл, за TSM, Tundra Esports, за Gigawayo Gaming Gladiators. За энэ ч юу ч Tundra чи юу байгаа штэ 33 байгаа, Saxa байгаа тий. За EG байна. За EG-д бол Abed Artiz, Nightfall за угаасаа EG-ийн бүрэлдэхүүн таад мэдж байгаа хтоо. За Fnatic чинь DJ энтертэй. Fnatic чанга. За тэгээ хойноос нь Sonic Goose, за Hawkeye Entity, Bet Boom, RNG, за Talon. За тэгээд ингэ сүүл сая Team Secret, Team Liquid гэсэн хоёр баг. Ямар ч байсан эрхээ бол авлаа. За тэгээд Secret-ийн хамгийн оргил амжилт 2021 онд 3 дугаар байранд орж байсан гэсэн амжилттай. Team Liquid-д бол 2017 онд бол авраг авч байсан гэсэн амжилттай ийм хоёр том баг бол TI эрхээ бол авч байна. За EG-ийн хувьд бол 2015 онд TI-д төрүүлж байсан. За Fnatic 2016 онд TI төрүүлж байлаа гэж байна. За Thunder Awaken 2021 онд 17-оос 18 дугаар байранд бол орж исэн. Astra-д 2021 онд 13-оос 16 дугаар байр. Beast Coast бас 13-оос 16. Spirit-д бол 2021 онд төрүүлсэн. За өнгөрсөн жилийн аврагууд. OG-ийн хувьд бол 2018, 19 онуудад дараас нь TI авраг авч исэн. За юу нь л юуны International тэмцээний бол оргил амжилтын эзэд. За LGD бол 2018 болон 2021 онуудад 2 удаа 2 дугаар байранд орсон гэсэн. Жохон гонигтай ч юм шиг, гүүч юм шиг нэг тийм амжилттай баг байна. За ингээд нийт 20 баг тий. Нийт 20 баг бол оролцож байгаа. За тэгээд А болон Б бүст группт бол хуваагдаа тэгээд тоглолтууд бол үргэлжлэнэ. Ойлгомжтой. За тэгээд хамгийн их хожил авсан ингээд 4 баг нь Апраас эхлүүлээд 4 баг нь Лаураас эхлүүлээд хамгийн бага хожилтой 4 баг бол шууд гэртээ хараад. За тэгээд тэмцээн цааш үргэлжлэнэ. За эхний өдөр бол пад гэж тоглож байгаа. Тэгээд дараагийн өдөр нь пад дан гэсэн тоглолтууд явагдах хаа залуучдаа. За. Гайхалтай л өдөр болж өнгөрлөө. Liquid чи нэг хожигдчих гэж юм шиг гүүч юм шиг яваад сайн эцэцэд нь. Ямар ч байсан Team Secret, Team Liquid гэсэн хоёр баг бол The International тэмцээнийхээ эрхийг бол авчихлаа. За тэгээд энэ хүртэл үзэж тэмцээ үзэгчтэй донешн хийсэн хүмүүстээ бас баярлалаа гэж хэлье. За тэгээд дараагийнхаа стримээр эргээд уулзтлаа. Түр баяртай.